Would you know my name if I saw you in heaven? Would you be the same if I saw you in heaven? I must be strong and carry on, 'cause I know I don't belong here in heaven. Would you hold my hand if I saw you in heaven? Would you help me stand if I saw you in heaven? I'll find my way through night and day, 'cause I know I just can't stay here in heaven. Time can bring you down, time can bend your knee. Ooh, ooh. Time can break your heart, have you begging please, begging please. Beyond the door, there's peace I'm sure, and I know there'll be no more thieves in heaven. And I know there'll be no more thieves in heaven. Гайхалтай дэлхийн алдартай Эрик Клаптоны Tears in Heaven дугаар бас өнөөдрийн дугаарыг нээж одоо гайхалтай ая дугаар хөргсөн. За манай Билээ бол хүмүүс айгүй андуурч нэрийг хэлээд байдаг. Билгээ гэдэг. Үгүй Билээ гэж байгаа. Бүтэн нэр нь бол манай Билээгийн нэр бол Мөнгөн Бил гэдэг маш гоё нэртэй. За гэрэлт баг шүү те. Гэрэлт дуу үйлдлийн студийн захирал. За соло уран бүтээлч. Гитарчин Билээ маань нэвтрүүлгийг нээсэнд баяр хүргье. Баярлалаа. Дахиад цаашаа сонсоод баймаар байна тий. Урцаагны гудамж нэвтрүүлэг маань өнөөдөр ингээд эхэлж байна. Манай нэвтрүүлгийн урилгыг авч оролцож байгаа гайхалтай сайхан зочдоо та бүхэнд бас танилцуулъя гэж хүсэж байна. Урцаагны гудамж нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт Elite Ballet компани продюсер, найруулагч, балетын тэргүүн гоцлооч Чон Хэ Юм. Elite Ballet компани захирал, найруулагч, балетын тэргүүн гоцлооч Цолмон Буд. Монголын анхны UFC холбооны мэрэгжлийн холимог тулаанч, дасгалжуулагч Батгэрэл. UFC холбооны мэрэгжлийн холимог тулаанч Намсрай. Соло артист Билэнаар оролцож байна. Манай нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгчээр байнга хамтран ажилладаг 150 жилийн түүхтэй Сан Мигэл шар хайрг болон за мөн Японы алдартай Графткола Калпис сото хамтран ажиллаж байгаа. Хэдүүл нэг сайхан амаач шиглээд нэг пив уухан пив уугаад ундагаа уучих тэхөө. За тэгээ. Пив уугаад хэлсэн үү? За би ямар ч гэсэн нэвтрүүлэгчийн хөтлөгчийн зүгээс сайхан задлж үгээ. Манай кола ууж гинөө. Манай намсар юу юм байна? Зүгээр. Кола ууж байгаа юм тий. За тэгээ хэдүүлээд хүн сайхан. За нэг сайхан тулгачих. За хэдүүлээ сайхан чөлөөтэй өнөөдөр. Тэгээ бас ануу байхгүй болохоор би ч бас ганцаард нь дамаагүйс дэмжээрэй манайхаа. За амжилт. За тэгээ.
эхнийхээ асуултыг би саяхан 5 сарын 29-нд Макао улсад болсон гайхалтай UFC-гийн тэмцээнд одоо ялтыг авчирч эх орныхоо одоо нэрийг өндөрт өргөсөн. Намсрагаас бас яриагаа эхлүүлье гэж бодож байна. За тэгээ ямар ч баяр үргээ. За баяр. Гайхалтай. Тэрнээс гадна манай намсраа маань би бас гайхаад өгдөө. Одоо сагсчин бол одоо хамгийн ноён өргөлт нь бол те NBA гэж байдаг те. За тулаанч хүн бол хамгийн ноён өргөлт нь бол UFC хэмээх одоо энэ тэмцээн байдгаа. Тэгээд энэ тэмцээнд баг гараа үсгээд зураалт шинхэн одоо гайхалтай одоо UFC-гийн тамирчин 3 дахь тамирчин Монголоос одоо 3 дахь тамирчин болж байгаа ингээ намсраа маань сэтгэл ямар байна? За Макаод болсон тулааныхаа талаарх бас бидэртээ бас үзэгчтэй хуваалцаач. За сэтгэл бол маш өндөр сайхан байна. Одоо Монголын 3 дахь одоо UFC-гийн тамирчин болсондоо бол маш их олзуурхаж талархалтай байгаа. За тэгээд бас миний мөрөөдөл маань бас биелсэн сайхан өдөр байсан. Тэгээд одоо саяны тэмцээний талаар гэх юм бол нөө Аз ТV-с одоо шилдэг 8 тамирчныг одоо сонгож аваад хооронд нь хасагдах журмаар шууд өрсөлдүүлээд нэг л тамирчинд одоо гэрээ олгодог. Зөвхөн нэг л тамирчин. Нэг л тамирчинд гэрээ олгодог. Жим болгонд гаргаад л одоо тэгэл дандаа Азийн шилдэгүүд хоорондоо ийм сайхан тэмцээнд бас ялт байгуулад ингээд төрүүлээд ирж байгаа. Сая сүүлийн шатны тэмцээн маань сая 5 сарын 29-нд ингээд болсон. But he showed it. You're down. Move. That's a great shot. Oh, it's down. Straight back by in emphatic fashion. Are you kidding me? UFC contract. Are you kidding me, John? Тэгээ өмнө нь нөгөө финалийн тоглолт маань нөгөө сизон 4-ийн тэмцээн баггүй юу. Тэгээд финалийн тоглолт маань 2 сарын 1-нд Австрал болох ёстой байсан юм. За. Тэгээд тэр маань нөгөө өрсөлдөгч тамирчин жиндээ орж чадахгүй нөгөө бас нөгөө хувийн асуудлаас болоод тэгээ жиндээ орох гээд бас нөгөө залилдах гээд бас юу юм одоо ингэнгүүтээ тий. Даниэл Кормер гэл мэддэг тамирчин тэр ингээд нэг жоохон хөнгөө хасчдаг байхгүй. Гэтэл тэр тамирчин яг бүр ингээд 2 гараа тавиад тэгээд тэрнээсээ болоод UFC-г тэгэхээр одоо тэр тамирчин маань жиндээ орж чадахгүй болчоор ялтан тоглолт байхгүй тоглолт кэнслэгдээ. Тэгээд дараагийн тэр тамирчинд ялагдсан тамирчин сая оролж ирж. Тэгээд тэр тамирчин нөгөө нэг зайлдах гэж үзэнгүүт тэгээд шууд нөгөө нэг UFC бандцсан. Ахиж одоо нөгөө UFC-д орох ирэхгүй болчихж байгаа юм биш үү тий. Тэгэнгүүт одоо нөгөө тэр тамирчинд ялагдсан тамирчинд одоо боломж олгох нь зүйтэйгээд тэгээд нэг 6 сараар 5 сараар ингээд хойшлуулангуудаа сая 5 сарын 29-нд тоглоод болгоод тэгээ хятад тамирчинтай тоглоод тэгээ сая ялтай болсон. За тэгвэл шийдвэрлэх тулаана хятадын тамирчинтай хийсэн юм шүү дээ. За тэгээд хэдэн минут тоглоо. Тэгээ яг ингээд рингэн дээр байж хахад бас ямар хөө одоо бодолтой байв одоо тий. Маш нөгөө чухал мөч баг хамт олонны хувьд бол одоо маш чухал ер нь түүхэн мөч. Тийм учраас бол маш одоо хариуцлагатайгаар одоо тулаандаа ялахтаа маш сайн фокуслж чадсан. За тулааны уралдгаар хэдэн жил хичээлж байна? 5 одоо 6 дахь жил рүү 6 дахь жил рүү байна. Тэгэхээр ч одоо манай баг хойч хүрээгүй байхдаа тулааны уралдгаар тий яг 20 настайгаас их ойлгосон настайгаас. За тэгээд хин манай Батгэр маань одоо намсрыг олж харвуу. Намсраа маань одоо батал дээр хурж ирээд одоо шавин болоо. Бас энэ түүхийг сонсомоор байл. Тэгэхээр лахыгаа нөгөө UFC-д анхны Монгол тамирчин болоход нь би одоо олж хараад Facebook-ээс олж хараад тэгээд одоо ийм тамирчин ийм мундаг тамирчин болоод одоо дэлхийд одоо нэр алдраа сураад талаад Монгол их орноо ингээд төлөөлөд явах гэсэн мөрөөдөл бас үүссэн. Тэгээд тэр мөчөөс ингэж хараад тэгээд Батгэр лахыг одоо хаана бэлтгэл сургуультай хийдэг яадаг гэдэг одоо бүхэл зүйлийн одоо судалсан байх нь шүү дээ. Тэгээд одоо Вантын клуб дээр Батгэр лах дээр ирж исэн. Тэгээд клубын маань багш одоо Шагдрын Ганбаатар гэдэг багш манай байдаг бас. За. Тэр боксинг клуб дээр бэлтгэл хийдэг гэж байгаа. Тэгээд нөө хамт бэлтгэл хийгэнд бол тэгээд клуб дээр ирж исэн. Ийм л байна. Тэгээд хүсэл мөрөөдлийнхөө төлөө хүн тууштай байна гэдэг чинь одоо хараа л та UFC-гийн Монголоос одоо 3 дахь тамирчин болж гар үсгээ зурж хурж ирсэн манай намсраа маань болсон. Тэгээд өөрийнхөө хүсэл мөрөөдлийн төлөө ямар хөө тууштай явсныг та бүхэн ярианаас нь анзаарч байгаа. Батгэрл бол бит хоёр бас найзууд. Тэгээд Батгэрлийг одоо мэдхгүй монголчууд дэлхийд даяараа бас мэдж байгаа. Бас тэгээ UFC-гийн талаарх мэдээллийг манай Батгэр маань ингээс үзэгчтэй бас өгвөл
би бас нөө урлаг уран сайхны хүн болохоор ч хамаагүй тэр зодон зохионы тэр салбарыг сайн хэлж мэдэхгүй учраас тэ энэ тал дээр бас сонирхчдын гэж одоо аль англиыг хэлээд байгаа мэрэгжлийн гэж аль хэлээд байгаа юм. Холимогдлон бол яг тэмцэлтэнтэй бүх төрлөө хольсон одоо бөхөө тэгэл тулааны энэ бүгдийг яг холцсон. Ийм өөрөө айгуу холимог тулаан тий. Одоо олимпийн чөлөөтчүүдөө бүгдийг бокстой нийлүүлээ. Тэгээ аль нь ер нь үүсэл нь бол аль нь ер нь хамгийн мундаг юм бэ? Тэмцэлтэнтэй энэ спорт болгоно гэдэг. Тэгээ холимогдлон үүссэн. Тэгээд UFC болохоор зэрэг одоо яг тулаанчдын хүсэл мөрөөдөл. Тэгээ тулаанч бүр одоо сагсчин бүр NBA-д орж гэж байгаа бол тулаанч бүр UFC-д орох юм. Дэлхийн аваргуудын аваргыг л шалгаруулдаг. Ийм тэмцээн. Дандаа аваргуудын хоорондох тэмцэлтэй. Дандаа аварга байж өөрийгөө дэлхийд даяар таниулсан байж тэнд гэрээ байгуулж орж тэгээ хоорондоо тулалдаг ийм тэмцээн байгаа. Давуу тал гэж мэдээж байна тий. Мэдээж бас ингээд бас зодоонууд тэгээд зодоонуудыг манай найруулагч чи бас цус нөчтэйгөө холилдоо гэдэг яриадсан. Тэгээд энэ рингдээ гарахаас өмнө бас нэм гар хэсэг зурдаг гэдгээр яриад байгаа. Тэр үнэн үү? За одоо ямар нэгэн одоо амь насанд аюултай хэмжээний тийм хүн болоход би одоо нэг хөлөөнд жишүүрж байна гэж гардаг. Тэгээд шууд л яг юу гэдэг тэхгүй актер нь алдуураа бол тулааны спортч өөрөө контакт өндөртэй, эрсдэл өндөртэй. Тийм учраас тэгээд гар хэсэг зуруулаад авдаг. Монгол хүн ер нь тулааны урлагаар ер нь цаанаасаа юм заягдсан одоо гент нь ч юм уу юм байна уу? Одоо чинь маш олон орны хүмүүстэй та бүхэн маань ингээд тулдаж үзэж штэ. Одоо 5 тэмэл хүмүүстэй ингээд тулдаж үзэж байна те. Манай намсрагаас асууя л та те. Мэдээж нөө Монгол улсчуудаас гайхалтай сайхан үүхт хөхтэй. Одоо тэрүүгээрээ бол бид нэг одоо хүч орж те буст хийж тэндээсээ бол одоо урам зориг одоо Чингис хаанаар ч гэдэг юм уу те 13 дугаар зуунд бид нар одоо дэлхийг байлдан дагуулж явсан юм чинь өнөө үед одоо дивжин дээр ч гэсэндээ бүгднийг одоо ялж байлдан дагуулж яага болохгүй гэж гэсэнтэй тэр мессежийг бол бас дотроо илүү авдаг. Тэгэхээр илүү чамд бас тий илүү одоо сэтгэл зүгээрээ магадгүй тэр талаараа илүү ээж магадгүй ард малгайг өмсөж те дэлхийд дахиндагаад Монгол соёлыг таниулж байгаа манай Бат гэрэл маань за мэдээж одоо юу ярих вэ? Маш олон нэвтрүүлэг орж одоо монголчууд бүгдээрээ таньж дэлхийд нийтээрээ таньж байгаа. Тэгээд намсраг ингээд анх ингээд чамаг гуугаад ороод ирэхэд одоо ерхэд бас нэг боксинг клубт бас явж ирсэн байж тээ. Тэгээд бас ингээд бас нэг нүд байдаг бахтай. За энэ одоо тамирчин за энэ хүү бол ер нь хол явах уу байна гэдэг ч юм уу хол явах тамирчин байна гэдгийг мэдэрдэг үү одоо жишээ нь одоо бас тэрийг би асуумаар байна л да. Тэг ер нь нэг хэд бэлтгэл хийж байгаа л тий. Тэгээд бэлтгэлдээ яаж хандж байгаа тэгээ би юу гэл юм уу гэдэл ер нь мэдэгдэх. Тэг тулааны спортод бол тэг зөндөө юм нөлөөлдөг л дөө. Одоо нөгөө зустаадууд огтогтой адилхан бас удамч гэдэг юм уу. Тэгэл нөгөө хамгийн гол юм бол хүн өөрөө хичээгээд тий. Одоо бэлтгэлдээ хэрхэн яаж хандж байна. Тэр хандлага суур хүмүүжлээс үлэх юм харагддаг. Тийм баг. Хамгийн түрүүнд манай намсрыг юу нэлээ бас одоо бас нэг таалагдсан ч юм уу. За энэ хүний мөн чанар гэдэг ч юм уу. Тэг нэг тийм л одоо тэгээд зориод ирж байгаа нь тэгээд өөрөө одоо хөдөөнөөс ирсэн яг ингээд өөр ангата амьдрдаг байж одоо оюутан болоод ирж байгаа. Тэгэл яг бэрвчний өвч гэдэг юм уу. Ер нь бол мэдгчээсэн. Тэгээд одоо бэлтгэл ингээд сургуульд хийгээд эхэлж байхад мэдрэмж те тэгээд нэг цаанаасаа нэг юм юм байна гэдэг юм нь бол харагдчихсан. Зөв зөв. Өөрөө одоо тулалдаж байна уу? Өөрөө жоохон завсарлах маягтай. Гэтэ ер нь том дулаан хийх юм дээр юу бол байх. Айгуу сонирхолтой бас ингэ тэмцээний өмнө нэг за тэр нэг малгай уналтыг бол монголчууд бүгдээрээ дүгнэнт бүр ингээд цээжлэгдсэн байдаг шүү дээ. Ингээд Good guys exit. тэр их сонь те. Одоо ерөнхийдөө тэр өөрийнхөө хурцлж ийн гэсэн үг юм уу? Үнэхээр хоорондоо тэгж муудалцаад байдаг юм уу? Яг үнэхээр яг тийм болов. Яг муудалцаад байна уу? Зүгээр ер нь сэтгэл зүгээ бэлдээд идэв. Болдог. Нөгөө тухайн тамирчин бол янз бүрийн характер одоо гаргадаг. Сая хэл намсраг их тэр байна. Ер нь тэр үедээ үл жигнээс шүү дээ. Яг тулаан өнгөртлүүлэл тэр чинь жигнээсээ чинь тэгэхээр хэн нэмбэ гэдгээл үзгээл бүр алцаа гээл бэлэн л гэж бас би нөгөө хурцлаа өөртөө хурцлаа. Үнэндээ та хоёр бол сэтгэл зүйн дайлт өгч гэсэн үг үү? Одоо юу хий те. Тэгээ одоо Альберт хоёр ингээрэ гэсэн тийм тавилт бол байхгүй юм шүү дээ. Тавилт бол юун дээр бол тий одоо жишээ нь бол манай үзэгчид бол тулаан сонирхдагч бай сонирхдагч бай Конорыг бол маш сайн мэдж байгаа. Өмнө хүмүүсийг яаж таагүй те. Нэгөт нэг тэгвэл түрүүнд нөгөө тий мөн штэ. Ихтэн айгаа гарч ирдэг штэ. Тэнгүүд Конор болохоор яадгүй хэр зэрэг юу яадаг вэ? Өрсөлдөгчнөрөө бас айлгадаг. Эсвэл уурлуулдаг. Бүр тийм өөрийнх нь тактик бас.
Тэгээ ууралсан хүний бол нэгдэх юм бол тархин ингээд чангараад бас сэтгэмжийн сайн ажилтдаг. Магадгүй жоохон аимхай байх юм бол айгаад бас өөрийнх нь юм 100% гардггүй ч гэдэг юм. Ийм талууд бол байдаг. Тэр малгай унсан чинь бас ууранд нөгөө Монгол ом хөшөөлөд энэ миний тэргүүн дээр тавьдаг Монголын минь малгайг жоохон уурсан аа. Ууралсан шууд зүгээр өөлөөсөө тайзны арга дээр очиод гэж зодчмаар санагдчихсан. Тэг болчихгүй шууд очиод алчмаар. Чиний өмнөөс отог хүссэн хүмүүс үндэ байсан. Маргааш хурдан болоосай л гэж бодож ирсэн. Гэтэ тэр хор шар бас чамаа бас хурцлсан гэсэн үг те. Ер нь бол тэр чинь өвгдөөс малгайг буруу хийсэн байсан. Монгол хүний малгайг тэн дээр одоо яаж игээл ард нь гарна гэдгийг. Одоо үндснийхээ малгайг ингээд өмсөж гараад те. Тэрнээс хойш ингээл яг үндсний тэр малгайг ч гэдэг юм. Ер нь ингээ Монгол үндсний хувцас өмсөж байгаа. Тэр дундаа тэргүүнээ өмсөж байгаа залуучуудыг хараад асар их баярлдаг. Тэгээ одоо манай залуучууд ч гэсэн бүгд өмсөж байгаа. Сая бас яг түүх тавтагдаад манай намсраа дээр хятад тамирчин. Тэг хятад тамирчин бас Миний фото бүрнэмээ чугаалцоо шийдэн панчлайн зүггүй шикарт What you know about me Монгол рэпер өмнө нь хэлж гаргасан байхгүй. Сайн бол түүнийг малгай малгай сая шууд хийс шууд дүлхдэг байхгүй. Зүгээр фейсбુક ингээ хийдэн штэ. Тэгээд янз бүрийн үйлдэл авиргтыг гаргаарай гэж цаана сануулад гаргатал. Гарангуудаа манай нэг шууд дүлхдэг штэ. тэгээд ялсан байдаг байгаа шүү. Тэгээд ер нь тэгвэл монголчуудыг яадгүй гэдгийг бол бас харуулсан. Одоо бол хэр баргийн тамирчин шууд монгол хүн рүү өгдөө тэргүнд нь хүрэл бирүү нь халдаад ингээд байхгүй хаа. Баха тий. Одоо бас жоохон мэддэг болсон баха. Намсраад яг дүлхүүлж явахт юу бодогцсон. Одоо яг нөгөө сануулсан надад сануулаа гаргасан болохоор яг тэр үед амар гайхсан. Чи одоо яг яаж байгаа юм бэ? Ингээ чамд хэлээгүй юм уу гэсэн байдлаар би бол тэгж бодсон. Тэгээ сүүлд нь болохоор энэ юу н яахад л намайг түлхэж байгаа. Би ер нь хариу үйлдэл үзүүлэх байсан юм шүү гэвээс сүүлд нь бол тэгж бодсон. Ард нь бас орчоод бас ингэж тэгээд яг юм болохгүй л байсан байхгүй. Намайг л яг нөгөө сэтгэл зүг унгах ч юм уу нэг жоохон надаас магадгүй нөгөө сэтгэл зүйн маань ингээд өндөр сайн байгааг анзаарсан байх л та. Тэгээд яг сэтгэл зүг унгаж нөгөө маргаашийн тулаанд өөртөө ашигтай байдлаар нэг магадгүй намайг нэг шатаах зорилготой нэг тийм үйлдэл хийсэн. Тэгээ ард нь бас зохион байгуулагчнаар бол ирээд бид нарт та нар их мэрэгжлийн байлаа. Тэгээд энэ намсрыг бол хэлсэн. Чи айгүй тэ про байлаа шүү. Баяр хүргэе. Одоо ярилцаал энэ дэр ингээд дайраагүй ард гараад. Тэгээ нөгөө тамирчинд бол ард зөвлөл очиж сануулж авахгүй. Сануулж хэлчихэд байхад инглээ шүү. Чи ингээд тэгээд бид эдийг бүр тусад нь хоёр тусад нь байлгаад. Тийм үйл явдлаас болсон гэд. За ингээд дараагийнхаа асуултыг би Соломон бод балетчнаас асуултаа шилжүүлэе гэж бодож байна. За энэ бол манай эрдэмтэй хүн даруу гэж их мөрөн дөлгөөн гэж нэг сайхан үг байдаг. За хөгжим бөгжийн коллеж байсан үед нь те коллеж байх үед нь балетын ангийг төгсөөд Япон болон Солонгос улсад 22 жил эх орныхоо нэрийг өндөр төргөж явсан ийм гайхалтай бас Соломон будаас асуултаа асууя гэж бодож байна. Тэгээд гэр бүлийнхаа хүний хамт хүлцэн ирсэнд маш их баярлалаа. За тэгээд зөндөө асуулт асуумаар байна. Тий. За яаж яваад те Солонгос улсыг зорихоор болбоо. Хөгжим бужийн коллеж одоогор бол Монгол улсын консерватори тий. Тэрийг 2003 онд төгсөөд тэгээд Дөрийн театрт одоо Монголын дүр бүжиг эрдмийн театрт нэг жил гараа ажиллаад тэгээд хамгийн анх явсан газар маань Япон. Япон юм биш тий. Нарита руу одоо тэр үед ч одоо нэг хуучны онгоцны буудлын шүү дээ. Одоо энэ буян тухай гэдэг. Тий буян тухай. Тэндээс шууд Нарита руу бууж исэн 20 чүрээгөөс 19 та 20 та байсан баг. Тэгээд одоо тэр Япон улсад ажиллах гад театрт одоо шалгалтаар очиж шалгуулах гэж очиж байгаа юм тий. За. Тэг өмнө нь би нэг жилийн өмнө Японд тэмцээнд оролцож байсан байхгүй. Тэгэхээр тэр тэмцээнд ямар ч амжилттай оролцож чадаагүй нэг анхны тэмцээн байсан учраас тэгээ ер нь Япон их таалагдаа. Тэгээд манай их чинь тэр бас Японд сурж ирсэн тухай үедээ. Тэгээд Японд очиод шалгуулад 3 газар төлөвлөсөн байсан чинь нэг газар эхний газараа шууд орчдөг байхгүй. Тэгээд ухаан үед нэг тэгээд шууд тэндээ орчихсон. Шууд тэр шиг орчихсон. Нөгөө хоёртой шалгуулаагүй. Хоёртой шалгуулаа. Яг эхнийхээ тэнцсэн юм чинь. Тэгээд Японд 2 жил гараа амьдраад тэгээд сүүлд нь Солонгосын тухайн үеийн бас балетын профессор урилга өгөөд Японд миний тоглолтыг үл үзсэн юм шиг байгаа одоо бодвол. Тэгээд Солонгос руу очиод Солонгост одоо 20 жил, Японд 2 жил гэдэг чинь 22 жил. 22 жил. Монголд амьдраагүй байж байгаа. Зүг. Тэгэхээр 2 жил Японд ажиллаж байгаад тэндээсээ урилга аваад Солонгос улсад балетч ингээд
Тэгээд 20 жил ажиллаад одоо ер нь сүүлийн үед бүжиглэхэ болчиход байна л да. Балет ч нөгөө залуу насны урлаг учраас одоо би ч 40 нэлээд гараа явчлаа. Тэгэхээр 17 18 оноос ахуулаад ер нь бүжиглээгүй. Тэгээ ер нь Elite гэдэг балетын компани Солонгост байгуулад тэгээд Солонгос болон Монголын хооронд ингээд ирж очин тоглолтууд тэгээ явж байгаа. Хүмүүс ер нь мэдж байгаа бол La La Land Media Art Ballet гэдэг тоглогдож исэн. Ромын Папламын альчлалын үеэр бас Сүхбаатарын талбай тоглогдож исэн. Степ Арена бүсгүй өргөнд бас Шилхүүнч ба гайхамшигын орон гэдэг бас медиа арттай балет тоглуулж исэн. Тэгээд одоо өнгөрсөн жил жишээ нь өнгөрсөн өмнөх жилд хөгжим бүжгийн одоогийн Монгол Улсын консерваторийн 20 гаруй 30-аад оюутнуудыг авч явчиж Солонгост очоод Шилхүүнч ба гайхамшигын орон гэдэг балет одоо Чайковскийн балетыг бас медиа арт хэлбэрээр тоглуулад тэр нь 17 оноос ахуулаад зөндөө олон тоглолтууд ийсэн. Одоо жишээ нь үндэсний хөгжмийн Жона хамтлагийг Солонгост тавиачаад бас Монголоос уртчилсан балеттай хосолсон ийм тоглолт хийж ялаа. Elite Ballet компани хамгийн анх байгуулад Солонгост анхныхаа тоглолтыг хийхдээ Япон Солонгосын балетын театрт ажиллаж исэн монгол залуучуудыг авчирч анхныхаа гала тоглолтыг хийж исэн ингээд Монголтой холбоотой 8 цаана ингээд зөндөө олон тоглолтууд хийгээ явж байгаа. Бас дээрээс. Хувийн сургууль дээр бас нэг урлаг заалын баг тэр чигээр гоё амар гоё ингээд маш гоё болгосон гэсэн. Одоо 11 сараас ахуулаад Монгийн сургууль дээр балетын сургалт явуулж эхэлж байгаа. Монгийн гэсэн тийм. Монгийн сургууль. Яагаад тэгэхээр би нөгөө яг Монгол шав байдгүй. Надаа Монгол тэмдрэг олон жил болцсон учраас одоо ингээд манай дэлхийн хэмжээний тамирчид маань шавнараа төрүүлээ дахиад ингээд дэлхийд өрсөлдөд явж байгаа шиг миний дотроос тийм мөрөөдөл байдаг байхгүй. Монгол хүнийг одоо мэрэгжлийн мундаг одоо олон улсын театруудад ажиллах боломжтой тийм Монгол шавьтай болохоос ингэ бодож байсан. Одоо энэ бодол маань 11 сараас ахуулаад ер нь хэрэгжиж явж байгаа Монгийн сургууль дээр тэгээд олон хүүхдүүдээс сонгогдоод гүнзгий ангид нэг 10-аад хүүхдүүдийг шалгаруулад одоо илүү одоо эрчимтэй бэлтгэл хийлгэж байгаа гэсэн. Яваанда магадгүй эрхчлээс ахуулаад олон улсын тэмцээнүүдэд ороод ингээ Монгол улсынхаа нэрийг өндөрт гаргасан балетын жүжигч болох болно гэж бодоод ажиллаж байгаа. Яг тэрний хүрээнд дээр сая бид нар өнгөрсөн 5 сарын эхэнд Монгийн сургууль дээр тайлан тоглолт хийлээ. 11 сараас ахуулаад хийхээр нэг 5 сар 6 сар орчим тоглосон сурсан хүүхдүүдтэй тайлан тоглолт хийхдээ бас яг нөгөө одоо саяны ярьдаг шиг виртуал орчим медиа арт нөгөө холограмын торыг би Монголд оруулаад ирсэн байхгүй юу? Тийм тэгэхээр ч нөгөө одоо ингэ сууж яхад хүн бутарч алга болох ч юм уу илүү их юм эффектүүд маш ихтэй. Тэрийг нөгөө медиа арт гэж нэрлэдэг. Тэгээ медиа арт тийм ээ. Медиа арттай балет бол ер нь байдгүй. Балет ч нөгөө зурсан зурган дээр явдаг шүү дээ. Хөшиг дээш доошоо яваад үзэгдэх солиод. Ер нь бол тэрийг илүү их өөрчлөөд одоо жишээ нь ингээ хайртай бүсгүй нь хажууд нь сууж яхад нь тэврэнгүүд бутарч алга болдог молдог. Тиймэрхүү хэсгээс одоо La La Land хэсэг дээр. Тэгээд тэр сургуулийн театр бас нэг 200 хүний судалтай бас хөөрхөн гоё театртай. Тэр театрын нөгөө сургуулийн багш нар хүүхдүүд нь бүх манайх ийм гоё театртай байсан юм гэтэл жоохон сургуулийн заалыг бүр дөрийн асар том гоё тий шин гоё техник технологи технологиа гэдэг шиг тий тийм гоё болгоцсон байгаа байхгүй юу. Яг тэр шиг одоо нэг Монгийн чин бүшөө Монгол бүжиг төгөлдөр хуур гэдэг айгүй олон сургалттай юм цогцлбор сургууль байхгүй. Тэгсэн чинь нөгөө Монгол бүжигийнхэн багш нь яг тоглолт дуусны дараа би нөгөө зааланд юмнуудаа амжилтаа сууж ирсэн чинь хурж ирсэн. Энэ Монгийн сургуулийн тайзан дээр стандарт тогтооч уугүй. Одоо цааш энэс дэшээ тоглохгүй болохоо болчлаа гэж юм өгчлөлтөө. Тэгэхээр ер нь боломжууд хаач тоглосон яаж хийж байгаад ингээд гоё юугаараа хийх боломж их байгаад байгаа ер нь бол. За тэгээд нэг гоё асуулт асуумаар байна. За ингээд Солонгос улсын Япон улсын ингээд тайзан дээр бүжгэлж байхад өөр Монгол байсан уу? Анх намайг очиж байхад угаасаа Японы театрт 2-3 монгол хүн очсон байсан. Зөв. Одоо манай бүр дээшээ дээд үеийн Оросд төгсөж исэн ахнараас очсон. Тэгээ манай дээдлийн ангийн бас нэг 2 залуу нь очсон байсан. Солонгост бол анхны монгол хүн байсан. Анхны монгол хүн байсан. Тэгээ дээрээс нь би нөгөө Солонгосын улсын театрын тэргүүн гослоочоор ажиллахдаа нөгөө төрийн албан агч гэж явдаг шүү дээ. Күмүвон гэдэг. Күмүвон байсан байхгүй. Вау, төрийн албан агч. Тийм. Төргөн албан агч гэсэн үг шүү Күмүвон. Тэгээ яг тэр юугаар бол яг тэр театрын анхны гадаад төрийн албан агч нь байсан гэсэн. Вау.
За тэгээд тэр гоё одоо мэргэжлийн онцгоос ганцаараа их орноо төлөөлөө тэнд ингээд маш олон орны хүмүүс цуг бүжиглэж ирсэн баг тий. Тэгээд дотроо юуж бодож байсан. Би Монгол хүн энд ингээд бүжиглээд бүр тэргүүн гоцлоошоо хийгээд тэг ингээд явж явах үеийн тэр сэтгэл юу ямар хөө байсан бэ? Тэгээд Солонгос театрт ороод тэрний дараагаас одоо бол Солонгос 4-5 залуучууд ажиллаж байгаа Монгол залуучууд. Бас ингээд араасаа юу яаж байгаа. Монголын балетыг Солонгост маш өндөр давж явж байгаа дүүнер бас бүгдээрээ л байгаа театртаа тэрүүн гоцлооч хийгээ. Тэгээд ер нь бол Солонгосын одоо урлаг балетын ертөнцийн улсууд бол Монголын балетыг маш сайнаар ойлгож авч явдаг. Тэгээд ер нь Солонгост очиход чи арай жоохон туршлагацсан байсан. Ягаад гэхээр нэг Японд 2 жил ажилласан болохоор баг Японд даалгаа хийнгүүтээ Солонгост очингууд жиглэлцээ. Тэгээд ер нь бол тэгсэн гэсэн. Тэгээд Солонгост очиход арай нэг юм нөгөө гадаадад ажиллаад сурцсан, гадаад хүмүүстэй харьцаад сурцсан тийм үедээ оцсон болохоор арай гайгүй. Японд ч юм бол тэр 19 20-той 20-той жоох хүүхэд чи юу ч мэдэхгүй. Японоор конничива гэдэг. Конничива. Хэлний асуудал их нэлээд гарч ирсэн үү? Англиар баг зэргийн. Англиар баг зэрэг. Багхан баг ярьж чадахгүй. Тэгээд очиод конничиватай очиод маш хурдцтай сурчдаг. Ягаад тэгэхээр нөгөө нэг ажил ихтэй байдаг учраас ингээ гадаадуудаа дотор нь ингээд орчгоор айгүй хурдан сурчдаг юм бэлээ ер нь нэг юм бол залууч байж гэж. Тэгээд тэр үед ч одоо жишээ нь ингээд Японд очихоор Орос хүмүүс их ойрхон санагдаад байдаг байсан байхгүй. Оросын балетчид бид нар чинь Орос школтой гэж боддог шүү дээ. Тэгэхээр Орос хүмүүс илүү их ойрхон санагддаг байсан. Тэгээд дараа нь Солонгост очисон чинь Солонгос хүмүүс их Монгол руу төрөхтэй шүү дээ. Тий. Нэг Монгол хүмүүстэй ажиллаад байгаа юм шиг санагдаад нэг тийм дотно байсан. Тэгсэн чинь нэг мэдсэн чинь 20 жил болцсон байна одоо. За асуух юм их байна. За тэгж яагаад хоёулаа энэ тухай бас ярилцсан. За мэдээж за ямар ч сан гэр бүлийн хүнийгээ бас товч танилцуулаад яаж явж байгаад танилцуу. Тэгээ яаж явж байгаа жан болов гэдэг шиг. Тэ товч танилцуул бол мэрэгжил нэгт. Тэгээ балетын жүжигчин бас надтай хамтраад бид хоёр одоо Elite Ballet компаниг үүсгэн байгуулад ерөнхий продюсер найруулагчаар бас ажиллаад явж байгаа. Тэгээ одоо яг энэ Монголд Монголын сургууль дээр явагдаж байгаа сургалтыг хариуцж байгаа багшаар ажиллаж байгаа. 11 сараас ахуулаад Монголд байгаа гэсэн үг. За тэгээ ямар ч сан Чонхэ Юн께서 질문 한번 해도 됩니까? 네, 일단 우리 방송국에서 주대를 받아주셔서 너무 고맙습니다. 저도 한국에서 조금 오래 살다가 한국에서 가수 외국이 이루어져가지고 이제서야 몽골에 와서 좀 활동하고 있는데요. 그래서 한국 손님 오니까 좀 감격스럽고 한국어 좀 몽골에 좀 온 지가 오래돼가지고 좀 서툴 수도 있습니다. 네, 네. 일단 너무 반갑습니다. 네, 또 영광스럽습니다. 처음에 남편이랑 만났을 때 그때 어떻게 지금 보고 있었는지 그 이야기 좀 듣고 싶습니다. 처음에 봤을 때 어떻게 만났는지 그것에 대한 이야기 좀 나눴으면 좀 재미있을 것 같아서. 제가 있었던 발레단의 네. 이제 첫 번째 Орсын театрт маань ажиллаж байсан театрт маань урилгаар ирж ирсэн анхны Монгол хүн байсан тэрүүн гослоочоор ирсэн. 주역이라고 하면은 이제 그때 당시에 제가 키가 조금 한국에서는 큰 무용수였어서 아이고 운들 톰 비때 같이 파트너 할 수 있는 무용수가 없었는데 хамтарч партнерлах хүн байхгүй байх үед 여기 오빠랑 같이 파트너로 надтай 하면서 굉장히 хамтраад 많이 배우고 партнер болоод тэгээ маш их юм 많이 춤을 сурсан. 출 수 있게 Маш 됐어요. их 그래서 бүжиглэх боломж олдсон. 한국의 이제 첫 번째 Солонгост байсан анхны Монгол балетч. 굉장히 센 무용수였어서 한국에서는 маш 아무래도 хүчтэй бүжигч ингээд нэг бэрта. 그때 했었어요. 그래서 이제 한국에서 철몬봇, 몽골 무용수 하면은 거의 다 아는 굉장히 유명한 무용수라서 저도 어떻게 하다 보니까 몽골까지 따라오게 됐습니다. 그렇네요. 너무 좋아요. Солонгосын анхны Монгол балетч байсан. Тэгээд Цолонбууд гэхээр ер нь балетийн хүрээлэн хүмүүс их сайн таньдаг гинэ. гинэ гэдэг өөрийнх нь тухай орчуулах гэж сайн юм биш. Тэгдэг гинэ гэдэг. 아무튼 어차피 이게 둘 다 발레리나니까 그래서 직업도 똑같고 딱 이렇게 하니까 되게 서로의 아마 힘들 때 좀 도와주기도 하고 좀 이해를 좀 할 수 있어서 저 좋은 것 좋은 것 같습니다. 그래서 이번에도 이게 몽골까지도 와주셔서 너무 고맙습니다. 네, 몽골 발레리나 하는 그 젊은이들에게도 많은 교육을 시켰으면 좋겠습니다. 네, 몽골에 오신 것을 환영합니다. 네. 감사합니다.
За бид нар бол яг Оросын балетын школоор өөрөө бол одоо хөгжим бүжгийн дундад ингэ суралцсан байх нь шүү дээ. Тэгэхээр одоо өнгөрсөн үед Орос багштай байсан уу? Тэр үед хэн зааж исэн? За одоо манай Монголын балетын урлаг яг ямар төвшөнд явна вэ? За тэгээд ганцхан хөгжим бүжгийн концертээр одоо балетын урлагийг одоо сургууль байгаа юм биш үү? Анги байгаа юм биш үү? Тэгээ ирээдүг бас юу гэж харж байна? Энд дэр бас өөрийнхөө санал бодлыг бас нэг нөгөө хэлвэл зүгээр юм болов уу гэж бодож байна. 3 цагаар нэрх нь. 3 цагаар ярина шүү. Өнгөрсөн одоо ирээдүй тий. Өнгөрсөн үе бол анхны тавилт одоо Монголын балет 70 гаруй жилийн 70 жилийн түүхтэй юм шүү. 70 гаруй жил болсон. Тэгээд анхны бүтээл маань 1956 онд Багчсраа оргилд булаг гэд балет хамгийн анх тавигдчихсэн. Тий. Тэгэхэд одоо 62 онд бахам Оросд төгссөн одоо юунд Узбекистан төгсөж исэн анхны төгсч мэрэгжлийн бүжигчид ирж исэн. Тэрнээс өмнө хөгжим бүжгийн коллежид бас балетын анги бэлтгэхэд явагдажсэн. Төгсөөд одоо тэр анхны Багчсраа гэдэг балетанд хөгжим бүжгийг төгссөн бүжигчид, балетын жүжигчид тоглож исэн гэсэн үг. Оросд болохоор 62 оноос ахуулаад 62 лөө 63 би оны жоохон зөрж юм. Тэндээс ахуулаад ер нь 90 он хүртэл Оросд төгсөгдөж исэн. Оросд сураад төгсөж ирж исэн гэсэн үг. Тэгээд 92 93 оноос ахуулаад дахиж дотооддоо нөгөө зах зээл гараад нөгөө Орос руу явах боломжгүй болоо. Тэгээд дотооддоо дахиж балетын ангийг нээгээд ингээд балетын ангиуд төгсөөд явсан. Одоо эхний төгсөлт маань манай монголчуудын сайн мэддэг Монгол улсын гавьяа жүжигч Алтан уягийн анги. Алтан уяг 93 онд хамгийн анх одоо дахиж одоо балетын анги нээгтэн Оросын анги тэднийх. Зүг. Хоёр дахь анги нь манай ангийнх юм баггүй. Ингээд одоо баг 10 гаруй ангиуд төгсөөд явж байгаа. Тэгэхээр өнгөрсөн цаг хугацаанд анхны суур бол маш сайн тавигдсан. Тийм бах тий. Тэгээ манайхын мэрэгжлийн бүр чатартай. Энд чинь одоо жишээ нөгөө Жизел балет тоглоход Жизел чинь нөгөө нэг сүнсний тухай балет шүү дээ. Тэгээ Жизел өөрөө гарч ихтэй ингээд доороос нь тайзны доороос ингээд шалан дотроос нь гарч ирдэг бүр тийм зориулттайгаар хийсэн байдаг байхгүй. Тэгэхээр бүр яг юм мэрэгжлийн төвшний маш гоё чадар суур бол маш сайн тавигдсан. 1990 он хүртэл. Тэгээд нөгөө тэр үед чинь дандаа нөгөө Орос багш нар ирж багшилдаг. Тэгээ манай бүжигчид бас их гадагшаа явж одоо Оросын тэмцээн уралдаанд их ордог тийм үе байж 90 оноос ахуулаад ер нь бол нөгөө зах зээлийн нэг хэсэг айгүй хэцүү байсан юм шиг үлээ. Одоо яг 90 оны ихэнх үе үед чинь нөгөө хүн болгоно нөгөө ажилгүй болцсон, ийш тийшээ явдаг. Тэр үед бас үлдээд Монголын балетыг өнөөдөр одоо золгуулсан бас хэдэн тооны бүжигчд байдаг. Цөөхөн 30 гаруй хүмүүс. Тэр хүмүүс бол бас өнөөдрийн балетыг авчрахад маш том хувь нэмэр оруулсан гэж би хувьдаардаг. Яагаад тэгэхээр би 20 онд судалгаа хийжсэн байхгүй. Солонгосын балетын хөгжил, Монголын балетын хөгжил яаж хөгжөөд Солонгосын балет ч одоо бүр маш хүчтэй болсон сүүлийн 30 жил. Бүр дэлхийд ингээд толгой зогсож байгаа. Одоо жишээ нь Оросын Маринский гэдэг маш том түүхтэй чатарт Аз 2 солонгос хүн тэрүүн гослоочор ажиллаж байна. Оросууд ч юу наазуудыг ингэж нэг тоохгүй та нарын гэдэг байсан чи одоо Оросууд эсрэгээрээ 2 солонгос залуу одоо баг 10 жил болчихлоо. Principal dancer гэдэг бүр тэрүүн гослоочоор нь ажиллаж байгаа. Яг тэрэн шиг манай 90-ад оны ихэнх үеэс 2000 оны яг дунд үе хүртэл авч явсан маш хүчтэй уран бүтээлчд байдаг. Гэхдээ тэрийг хүмүүс ер нь нэг тэгж анзаардаггүй. Тэгээ яг ингээд нөгөө балетын урлыг үлдээгээд авч явсан. Тэр нэг уналтанд орсон юм шиг мөртлөөгөөсөө судалгаагаар харахаар тэр үед маш их уран бүтээл хийсэн байдаг. Мундаг. Тийм биш үү? Одоо нэг олон улсын фестивал, модерн бүжгийн фестивал тэр үед ч гэсэн би тэр жоохон хүүхэд 96 он төгжмөжийн коллежид орж явахад бас тэр олон улсын балетын наадамд нь оролцоод хөгжим бүжгийн мэрэгжилтэй сайн дөрөв хүүхэд гихийнх нь нэгдэнд ингээд явж хагаад тэр тухайн үеийн бас модерн бүжгийг сурж исэн. Тэгэхээр бас айгүй зөв юу явж исэн юм шиг. Тэрнээс хойш ерөнхийдөө өнөөдрийг хүртэл одоо цаг үе дээр бол ерөнхийдөө уран бүтээлчд бол сайн уран бүтээлч төрж байгаа. Хөгжим бүжгийн коллежээс одоо сая жишээ нь өнгөрсөн 4 сард Оросын Перм хотын тэмцээнд Арабеск гэдэг тэмцээн дээр хөгжим бүжгийн 3 хүүхэд 1 2 3 дугаар байранд бас орсон байна. Одоо 6 сард Москвагийн балетын тэмцээнд явах гэж байна. Тэгэхээр яг нөгөө хувь уран бүтээлчдийн хувьд, хувь бүжигчдийн хувьд бол сайн уран бүтээлчд гарч байгаа. Тэгээд 2000 оноос ахуулаад одоо өнөөдөр 26 оны хооронд хөгжим бүжгийн коллежийг төгссөн
одоо тодорхой хэмжээний амжилттай сайн бүжиглж байгаа бүжигчид нь бүгд гадаад руу гараа. Бүгд гадаа гарцсан. Тийм. Зөв. Яагаад тэгэхээр мэдээж одоо гаднаас урилга ирэх илүү их боломжтой юу руу ч мэдээж залуу насны урлаг учраас явж байгаа. Тэгээд тэр явсан залуучууд маань ер нь баг ингэж эргэж ирж ажиллах нь их цөөхөн. Тэгэхээр одоо манай хэм болохоор эргээд хүрээд Би ирсэн. бол ямар ч эргээд ирсэн. Би ч нөгөө бүр цаашаа явдаг хүн биш юм бэл ингэ нутгаас санаад идэг ер нь. Олон 22 жил гэдэг чи би амьдралын баг талаас илүү өвн гадаад байж байгаа мөртлөгөөс илүү их ингэ нутгаас санаад идэг. Тэг ямар ч ихнэрээ дагуулад ирлээ. Манай цолмон бод маань хөөхөн хідэн бас шамнараа бас дагуулад түрээд ирсэн байж байгаа. Шамнар нь бид нар зориулж өнөөдөр гоё үзэгчдэд манай урт цагааны годомжны үзэгчд зориулж гоё үзүүлбэр бэлдсэн. Тий одоо ингээд Монгийн сургуулийн сурагч хүүхдүүд 11 сараас ахуулж хийж байгаа гэдэг чинь одоо нэг 6 сар орчим 6 сар хийж байгаа хүүхдүүд маш сайжирсан, маш ингээд мундаг одоо идэвхтэй хүүхдүүд одоо манай гүнзгийд сонгогдсон байгаа гэсэн хүүхдүүд. Магадгүй ирээдүйд Монгол улсынхаа нэрийг гаргасан дэлхийн том алдартай балерина болно гэдэгт итгэлтэй байгаа. Итгэлтэй байгаа. Тэгвэл хөөрхөн хүүхдүүдийн үзүүлбэрийг сонирхгүй дээ. За тэгье. Баярлалаа бүгдээ. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч дурсамж бүтээх Тансаг амт Сан Мигуэл. Ваа, Япон кола. Япон кола. Дайчдын юм да. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч дурсамж бүтээх Тансаг амт Сан Мигуэл. Ваа, Япон кола. Япон кола. Дайчдын юм да. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч дурсамж бүтээх Тансаг амт Сан Мигуэл. Саяны одоо ямар одоо бүжиг үзүүлбэр вэ? Одоо энэ бүжгийг маань Чон Хэйн дэглэн найруулсан. За. Тэгээ Dance гэдэг зүгээр юм бүжиг балетийн Dance гэдэг нэртэй бүжиг. Сая одоо энэ нэг тайлан тоглолтондоо зориулж дэглэсэн бүжиг гэсэн үг. Шинэл. За. Тухай бас та бүхэнд бас манай хоёр багшийн бэлдсэн бас дахин нэг үзүүлбэрийг бодохгүй та бүхэнд үзүүлэх болно. За ингээд билегээс бас ойрын сонин сайхныг нь сонсъё. Тэгээ маш олон ажлыг одоо 24 цаг хүртэл багтж байгаа юм шиг манай бэлэн маань ингээд бас ажиллаж байгаа юм шиг одоо харагддаг байхгүй юу? За жишээ нь одоо шүлэгтэй энэ одоо хамтарсан аялгауг бас ингээд тоглодог байгаа манай бэлэн маань. Аавч ямар хүн байсан бэ гэж надаас нэг хүн асуулаа. Мэддэгч мэддэггүй юм шиг, таньдагч таньдаггүй юм шиг энэ давхар ус асуултанд би хариулъя.
Миний аав. Миний аав. Хүнд байх хамгийн доод цэгээс таны мэдэхгүй хамгийн дээд цэг хүртэл мандаж явсан. Хал үзэж халуун чулуу толоосон жинхэнэ эр хүн байсан. За мөн од мөндрийн нөгөө Цэнгэл баяртай хамтарч бас Тий. ажлаа продюсер хийгээд байгаа. Харагдсан аралтан бас явж байгаа. Тэр сайхан аялгуудыг бас дарж байгаа. За мэдээж гэрэлт студ гэдэг дуу бичлэгийн студтэй. Тэгээ сонсдог ном бос бичиж байгаа гэж сонссон. Тэрнээс гадна бас хөгжмийн одоо гитарын болон хөгжмийн онлын багшийг бас хийж байгаа. Гэх мэт энэ олон одоо үйл ажиллагаа хийгээд явж байгаа манай бэлээ маань ойрын сонио ачи юу вэ? За баг сонио ачиг би баг яачих шиг боллоо тий. Одоо ерөнхийдөө шүлэг өөрөө юм айгу амьтай зүйл шүү дээ. Одоо жишээлбэл ээж аавын тухай шийдэг юм. Ер нь ямар нэгэн шүлэг хүн айгу нөгөө амьдралын туршлах ч юм уу. Тэгээд уран яруугаар бичиж хичээдэг. Тэгээд тэр өөрөө аялгау. Тэгээд яг тэр аялгаунд нь зориулсан аяыг зохиох нь их гоё санагдахгүй надаа. Тэгээд ард нь ингээд хүмүүс ч одоо ер нь шүлэг уншихлаарэ нэг одоо нэг Жансан орын гоон аял ч юм уу те ингээд тавьдаг штэ. Гоё мэдээж маш гоё. Гэтэ ер нь яагаад ер нь зүгээр яг шүлэг болгонд ингээд зориулсан аялгау зохиож болохгүй гэж бодохгүй юу. Тэгээд тэр одоо тэр шүлэгний оршихуунд нь таарсан тэр аялгуунууд нь ингэж гоё нийцтэй байвал их гоё санагдахгүй юу. Тий. Яг дууны ард бол ая угаасаа байж байдаг шүү дээ. Одоо фонограм гэж яри те. Найруул хөгжмийн найруулга байдаг. Дүүл яа шүлгийн ард тийм яг тухайн шүлэгтэн зориулсан тийм аялгау байж болохгүй гэж бодоод тэгээ ерөөхдөө ард нь ая зохиогоод гитараараа ерөөхдөө ая зохиогоод заримдаа ч төгөлдөр хоор дээр ая зохиогоод ингээд явж эхэлж байна. Зүгээр сонирхолтой санагдсан. Сонсон үнхээр гайхалтай сонсогдчихжээ. Од мөндрийн хинт Цэнгэл баяртай хизэнээс эхэлж бас хамтарч ажиллав. За 3 сараас өмнө юм уу? 2-3 сар л болж байгаа бах та. Их удаагүй. Хамтарч ажиллахад ямар хөө байна? Өөрөө нөгөө мэрэгжлийн юм юу драмын хүн болохоор, жүжигчийн хүн болохоор тэгээд дээр нөгөө ер нь бол давтагдахгүй хоолоо. Хоолоо маш гоётой. Тэгээд дээр нөгөө хоолооноос гадна нөгөө сэтгэлгээ гэж юм байдаг. Одоо нэг өгүүлбэрийг уншихдаа хаана өргөлттэй унших, хаана унгаах байгаа мэднэ. Тэгээ тэр өгүүлбэрийг одоо ингээд нэг цаал дээр бичсэн үг бол хэдэн өсөг ингээд холбогдсон байгаа шүү дээ. Одоо тэрийг амь оруулна гэдэг өөрөө жүжигчийн үний чадвар юм байна л да. Тэгэхээр нөгөө дээр нь шүлэг уншихлаарэ тэрийг бүр тод болгох чинь. Тэгээ тэрний ард яалтчгүй нэг юм аялгау бас байвал гой санагдаад. Тэгээ уншсан. Маш гой санагдсан. Ээж минь та хүүдээ гомддоггүй зү. Хүүч нь уул өргөж таны хаачиг хариулах урт холын бодлын тэнд дараатай л яваа шүү. Өөрөөс нойрыг тань харамлахтаа өрхөндөө төрүүлж, үдшийн галаас хацрыг тань мөрөхдөө тулгандаа өртөж, гадаад эртийн хооронд гарын үзүр болвол болж байна л та. Тэгээ манай өнөөдрийн танхимд чинь багш нар айгүй олон байгаа. Манай бэлээч юм одоо гитарын багш, хөгжмийн онлын багш, за балетийн 2 багш маань байж гэн. За манай бас боксийн багш гэдэг. Тэгээ ийм байж гэн. Цаашдаа манай бэлээ маань анх урлагийн одоо энэ замналд хизээнээс хөл тавьчихв. Яагаад энэ урлаг руу оров? Хаана суралцв? Багаас нь ер нь энэ урлаг тайртай хүүхд байсан юм шиг санагдаад байгаа байхгүй юу? 5 дугаар ангиасаа. 5 дугаар ангиасаа. Оо. Тэгээ манай ээж нэг гитарын дээр нөгөө хүүхд насанд хүргэж өг юм тэргээ нэг дуу байдаг шүү дээ. Тэгээ барилтных амархан. Тэгээ тэрийг бариад надад ингээд заагаад эхэлсэн. Тэгээд ер нь гитарыг бол хаяагүй дээ. Тэгээд яг сургуулаа төгсөө соёлын сургууль ороод төгсөөл тэгээл ер нь бол манай өвөө тонглог буянт гэдэг дуу байдаг шүү дээ. Ховдын сүлд дуу. Тэрийг зохиосон байдаг байхгүй юу? Ай ямар Балдан гэдэг манай тий 2 ч хөшөө байдаг баха. Тонглоо буянт гэдэг дууг зохиосон хүн байдгийг. Тий. Тэгээ манай ээж яочингийн мэрэгчлээ байхгүй юу? Хөгжим урлагийн уусаа гавтах хүн юм биш. Тэгээ би яг ээжийнхаа тэр талыг дагаад л явцсан. Ямар нэгэн хамтлаг байсан уу? Зөндөө хамтлаг байсан. Өөрөө ч хамтлаг байгуулж үзлээ. Тэгээ ер нь зөндөө хамтлаг байсан. Хамтлаг бол гоё л да. Бид нар зориулж одоо 2 дахь гоё бас дуугаа бидэрт бас гитарынхаа аялгауг бас сонсгооч гэж бас хүсэж байна. За тэгээ. Тэхөө. Тэгээ. За тэгээ. За.
За одоо миний тоглож байгаа ээлгоо Cinema Paradiso гэдэг. Cinema Paradiso гэдэг нэг өвгөн нэг хүүтэй бүр найз болдог нэг тийм маш классик кино байдаг байхгүй. Тэр киноны одоо аялгауг би тоглоё. Вау. Тэ. Одоо ер нь ийм киноны тухай кино байхгүй. Окей. Ойлголоо. Кино. Гараад балет хиймээр санагдлаа шүү нэрээ. За баярлалаа. Ингээ гайхалтай. Ер нь бол гитарыг уяраадаг залуучууд ч бас нэлээ. Гоё гитар байна. Саяны арталтын явж байгаа фонограм эндээс шууд яваад байгаа юм байна тий. Тий, ерөнхий миний нэг гитартайгаа тайз дээр гарч байгаа нэг одоо юу хийм. Онцлог гэх юм уу? Тий. Энэ гитар маа нөгөө тайз болон студийн зориулттай гитар аахгүй юу? Silent Yamaha Silent SLG 200S гэдэг загвар. Тэгээд өөрөө бол ингээд энэ дээрээ дуурахгүй заавал нөгөө юм залгаж ийж дуурах юм шүү. Тий, одоо энэ wireless-аар тэгээд тийшээ холбогдсон байгаа юм. Одоо сүүлийн үед одоо баг нэг кабель утас чирхээ болцсон. Хөл гарнд ороод технологи болчиход байгаа. Технологи олцсон байна шүү дээ. Тэгээд тий одоо авдар гэдэг юм харцсан. Гарчлаа нэг юм үүтэй гэж ярьдаг шүү дээ. Тэр банзан гитар. Ер нь бол энэ дугуйлан банзан. Нэг юм спикер байх юм бол тэгээд шууд холбогдох юм шүү дээ. Спикер үйл тэгээд ер нь ямар ч нөө том тайзан дээр дуурах боломжтой.
Тэгээ одоо эн чинь зөвхөн гитар Айгүй чанга мага дуурайд болсон жанрын байхгүй. Тий. Тэр нь болохоор би нэг студ дээр одоо тухайн тоглох гэж байгаа дуу ч юм уу аялгаугаа ард нь нөгөө лупин найруулад биччихдэг байхгүй нөгөө бөмбөр баси гитар одоо оркестр байл оркестрич гэдэг юм уу те. Тэгээд ингээд ерхий тоглож. Тэгээд энэ гитарнаасаа одоо юу гаргачихин гэсэн. Тэгээ бас утсаа одоо өөрөөр нь үлдээгээд гитар болон хоолоо амьдаар бусд нь одоо миний хийсэн лупер явж байна гэсэн үг байна. Тэгээд энэ яг нь үдэ анаа сонсвол хамтлаг тоглож байгаа юм шиг дуурна л та. Оо тийм юм байна шүү дээ тий. За сонирхолтой агуудад баг гитар хавлаа. Тэгээ би урлагийн өнөг зөв дарахгүй харин тий. Болор хамтыг яавал дээр вэ гээд миний бас аюу хайртай дуу байдаг байхгүй юу? Тэрийг яаж найруулж зүгээр ингээд тоглосныг бас тайзан дээр дуулж болно. Сайхан юм байна. Өсгийн бол бид нар хамаг авч байгаа тэрэлжид очингуудаа тий хажуудаа нэг спикер садгаж байгаа сайхан ингээд сууж болох нь байна шүү дээ тий. Нэвтрүүлгийг маань үргэлжлүүлж байна. Манай нэвтрүүлгийг байнга дэмжин ажилладаг Японы Aldarт Graphic болон Calpis одоо хамт ажиллаж байна. Мөн 150 жилийн түүхтэй Сан Мигель бас бидэртэй хамт байгаа шүү. Та бүхэн бас ууж идээрэй манайхаа. Тий. За би өнөөдөр нэвтрүүлэгт орж байгаа хүмүүс маань ингээд спортын урлагийн талаас бүр ингээд сонгодог балет орж ирж байгаа. Спортын талаас бүр ингээд UFC гэдэг одоо бүр тэнгэр газар хоёр шиг юм ялгаатай юм одоо хүмүүс. За мэдээж урлагийн хүмүүс хоёулаа ингээд байж штэ тий. Тэгээ эндээс харин би нэг адилхан зүйлийг олж харлаа л та. Жишээ нь одоо балетын урлаг, за UFC боксинг тамирчид маань хамгийн адилхан зүйлийг ингээд та бүхэн бас хоорондоо ингээд бодвол юу адилхан та бас нэг адилхан зүйл олж харъя гэж бодоод байгаа байхгүй юу. Тэгээ миний бодлоор төсвөр төвчээ. Энэ хоёр маань хамгийн одоо нөгөө хоёр тал байгаа байхгүй. Чинь одоо чи балеттай тууштай байх тий. Тэгээ бас нэг талд нь залуу насны бас урлаг юм болов. Тэмцээн спортын салбар юм болов гэж харж байна л та. Тэгэхээр л одоо жинхэнэ өөрөөсөө чам том амжилтанд гарахад яг юу нөлөөлсөн юм бэ? Тэгэл ялч түрүүн нөгөө ярьжсэн үнц түүх тэгэл ген. Тэгэл цаанаас монголчуудад бол орос дайчин юу бол байж идэг юм. Тэгээ нөгөө нэг юу хэлдэг дээ. Одоо Баатар хүмүүс хоёр сэтгэлтэй байх хэрэгтэй гэдэг. А яг алд тайсны өмнө бол харвал яавал яахад билээ. А бусад үедээ сайхан энгийн сайхан. Тийм байдаг. А тэгээд юу бол тулаанд одоо бид нарыг амжилт гаргаж байгаа хамгийн гол бол яалчгүй тэгэл үүх төв хийгээд цус ген л байгаа. Спорт юу хүнийг яаж өөрчилтэй? Асар олон юм байна да. Өөрөөгөө ялан дээлэх, өрсөлдөгчөө хөндлөх гэл тэ өөртөө ам тангар өгсөн бол тэндээ хүрдэг байх. Тэгэл өдөр тутмын бэлтгэл тэгэл хооллолт одоо юу гэдэг бүхэл төсвөр дэвчээр амьдралын ер нь бүхэл зүйлсийг бол спорт гэдэг гэж боддог. Зүг. Тэгэхээр одоо итгэлийг бол маш ихээр нэмэгдүүлдэг. Зүг. Балетын урлаг гэсэндээ би бас адилхан зүйлийг олж харах гэдэг хараад байгаа байхгүй юу бас. Ер нь яг балет чи өөрөө бас нөгөө хүн ингээ өсгийгээр алхахдаг байхад үлмэн дээр алхахдаг. Хүн хөлөө өргөхдөө ингэж өсгийн жоох ингэж далийн өргөдөг штэ. Ер байглаасаа цаад өгөгдөл нь одоо юун дээр ч гэсэн зодон дээр ч гэсэн өшгөлөхтэй өсгийн урагшааш ингэж өшгөлээд байдаг штэ. Балет болохоор эсрэгээр байдаг байхгүй. Заавал өсгийг эргэцсэн байх хэвээр үлмэн дээр алхах хэвээр гэдэг талаараа бас нөгөө байгалийн юмнаас арай жоохон илүү төгс юм байдаг учраас ер нь бол хамгийн нэгдүгээр төвчээр яг адилхан. Яг адилхан. Ер нь бол спорттой маш адилхан төвчээртэй тууштай байдал. Тэгээ өөрийгөө даван дийлэх. Ерөөсөө энэ гурав маш хосолж иж балетын урлаг спорт ч ер нь тийм те. Спортын тамирчны нөгөө үзүүлэлт богино хугацаанд маш хурдцдаг хүч гаргадаг. Учираас ер нь спортын тийм нөгөө өндөр зэрэглэлийн одоо юм тамирчтай адилхан хүч зарцуулдаг гэж үздэг балет. Тийм ба тий. Тэг хүмүүс нөгөө ойлгохдоо балетынхаа ингээд айгүй юм туранхай юм юу байдаг гэж ярьдаг шүү дээ. Гэхдээ тэр чинь нөгөө нэг дотор талын булчин шүрмэсний үйл ажиллагаан дээр маш их юм бэрта тинкеттэй улсууд байждаг байхгүй бас. Тэг ялангуяа Монголын балетын эрхтэйчүүд маш мундаг явдаг олон улсад маш олон залуучууд Монгол улсын нэрийг гаргаа явж байгаа. Тэгээд ер нь бүгдээр ингэ харахаа Монгол хүмүүс чинь нөгөө Европ руу юм том биеттэй ордог. Европ тал руугаа биеттэй учраас тэр нь маш их сайн нөлөөлж байгаа. Яг Монгол хүний нэг унгын юу нь болохоор том биеттэй илүү их юм Европ стандарттай байдаг учраас олон улсад ялангуяа эрхтэйчүүд бол маш өндөрөөр үнэлэгдэж явдаг. Тэгээд дээрэс нь бэртэ. Яа шүмстэй. Монгол эрхтэйчүүд ямар сайндаа Солонгост очиод ингээд ажиллаад ингээд гадны хүмүүстэй яхаар чи ядарддаг юм уу гэдэг асууад байдаг. Тэг ямар сайндаа би нөгөө тоглоод Монгол хүмүүс дандаа мах иддэг учраас энэ ингээд цаанаасаа л юм
хүчин ингээ гараад идэг юм. Тэгээ манай солонгос найзууд манад очихоор би нэг хөлдөгчөнд ингээ махаад ингээ харуулдаг байхгүй. Тэгэхээр хүү гэ. Энэ ерөөсөө Монгол хүний одоо хамгийн давуу тал нь мах иддэг учраас. Тэрийг мэдэрсэн. Бид одоо солонгос нөхд бол мэдэрсэн. Тэгээ энэ дундаас нэг юм асуух гэсэн. Хэн бэлээ бас орж байгаа шүү. Тий. За Батлгэрээс эхлэе гэж бодож байна л да. За яг ингээд одоо боксing одоо тэмцээн үзэж байгаа ч юм уу, боксing дугууланд явж байгаа ингээд одоо хүүхдүүдээс ингээд харж агаад энэ ста мундаг одоо цаашдаа бас амжилт үзүүлэх нэ гэж мэдрэлдэг тийм хүүхэд байдгүй. Тэгээ ер нь бол харагддаг юм аа. За. Морь одоо морь сонждээ шүү дээ. Энэ хурдан өглөг байна да. Уужуу сайхан ташаатай гэдэг шиг тий. Тэгээ тулаанд бол ер нь яг ингээд гол юм бол яг шууд биеийг хараад юм энэ тулаанд болно гэдэг бол хэцүү. А бэлтгэл хийж байгааг нь харж тий хараад тий. Тэгээ магадгүй бие онцлогтой тааруулж энэ хүүхдүүд бол иймэрхүү арга барилаар ингүүл болох юм байна гэдэг. Одоо морь бол тэ харангууд одоо энэ хүчтэй ойрхон давхах адуу байна. Энэ араа юм нарийн юутэй юм яхам бол хол ч гэдэг юм. Иймэрхүү маягаар бол яг харагддаг. Тэгээ холимог тулаанд бол тий яг зөвхөн бүх биш зөвхөн зодон биш бүгдийг нь хойлдог учраас яг ажиллагаа тэгээд яг тууштай одоо нэг хамгийн гол юу бол ерөөсө доторх нэг тэ нэг бодоо олоод би юу л чадна гэдэг юм л хамгийн гол нь. Тэр нь үнэхээр юм байж байгаа юм бол өөрөө хөдөлмөрлөөч гэсэн дотоо юм нөхдөг. Тэрийг л хамгийн зөв. Тэг ер нь бол ажиглагддаг юм бэ те? Ажиглагддаг. Тий балет ер нь бол бас төрмөл авьяас нэгдүгürt нөлөөлдөг. Одоо жишээ нь урт хөлтэй, урт гартай байх хэвээр. Тэгжээж нэг тайзан дарахаар хөдөлгөөнүүдийн далаац нь илүү харагддаг. Тэгэхээр ер нь бол харагддаг. Жогоо хүүхдүүд энэ нэлээд өндөр болох хүүхд байна да. Урт хөлтэй болох юм байна, урт гартай юм байна ч гэдэг юм. Тэр нь бол ер нь харагдана. Гэтэ нэг юм байгаад байгаа. Одоо нөгөө мэрэгжлийн төвшөнд бол тийм юм байна. Одоо бол заавал мэрэгжлийн биш сонирхчийн төвшөнд бага насны хүүхдүүд, насан туршид балетаар хичээллэх нь маш их элбэг болж байгаа. Ялангуяа солонгосын K-pop одууд хүртэл балетаар хичээлж байгаа. Тийм. Яагаад тэгэхээр нөгөө балет ч нөгөө ачаал авах чадварыг маш сайжруулт юм байл. Дээрээс нөгөө хүүхдүүдийн насан туршид болон хүүхдүүдийн ном ингээ унтсан байдаг шүү дээ. Хөлний ном гэдэг байдаг шүү дээ. Хөлний ном тэгшэрсэн. Дээрээс нөгөө нэг нуруу түнхний одоо байнга ингээ хөлөө ачиж суугаад байхаар түнхэнд өөрчлөлт ордог юм байл. Насан туршсан хүмүүж бай, хүүхдч бай. Энийг хөдөлгөөний засал дээр хамгийн сайн зүйл нь балетын хичээл гэж явагддаг. Ялангуяа Япон, Солонгост. Одоо жишээ нь Солонгост ингээд ном унтсан хүүхдүүд маш их хэмжээний зардал гаргаж иж нөгөө нумаа дээш нь босгож ингэж яаж байгаа вэ? Тэгэхээр балет чинь нөгөө балетын дасгалаараа балетын дасгалаар нөгөө үлмэн дээр гарахаар номын дээш нь татах булчингийн илүү ажилуулдаг ч гэдэг юм уу. Тэгээ нөгөө балет чинь ингээд урт зүгээ гаргаад ингээд байж ах хэрэгтэй гэхээр нөгөө нурууны тэгшрэл, далинууд нь тэгшэрдэг. Түнх одоо хоёр баруун зүүн талаараа ингэж ажилдаг болохоор түнхэн одоо өөрчлөлт нь зүгээр болж эхэлдэг. Ялангуяа би сая Монголын сургууль дээр ингээ хийгээд явж байхад манай Монгол хүмүүс ямар вэ? Монгол хүмүүс баг 80% өөрчлөлтөнд орсон. Одоо шинэ хүзүүн ингэсэн ч юм уу, мөрн ингэсэн. Тэгээд эсвэл нэг амар хүнд цүнхээ нэг талдаа үрээд байдаг. Тэгээ одоо ч нөгөө өглөө гараад машинтаа бүглэрж явсараа сургууль дээр ирээд дахиад суухдаа нөгөө ингээ буруу суудаг ч юм уу. Ингээд яваад эхлэнгүүд хүүхдүүд чинь өсөж байгаа юм дээр шууд өөрчлөлтөнд ороод тэгээд тэр нөгөө өндөрт нь нөлөөлнө. Хичээлийнх нь итвэх нөгөө нэг юм ядралт авч чадхаа болж эхэлдэг. Тэнгүүд балет бол маш сайн одоо хөдөлгөөний засал болж өгдөг. Дээрээс нь офис дээр ажилладаг хүмүүс байдаг шүү дээ. Одоо ингээд суугаад өглөө машинтаа очиж бүглэрэл ажил дээр очиж суугаад өдөрж суугаад тэгээд орой дахиад машинтаас очиод гэртээ очиод дахиад гарцаа үз суугаад ч юм уу. Ингэнгүүт нэг хөдөлгөөний дутагдлалд орчичингууд энэ нь эргээд хөгшрөлт, биеийн хөгшрөлт гэж байгаа шүү дээ. Бас нэг спортын тамирчид хүртэл ингээд нас яваад тухтсан нэг хүч гарахаа болдог. Адилхан яг хүмүүс энгийн хүмүүс ч гэсэн балет хүмүүс ч гэсэн яг адилхан хөгшрөөд хөдөлгөөнд дутагтаад эхлэх тусам бие наснаас илүү хөгшрөд эхэлдэг баг. Энэ дээр хамгийн сайн зүйл нь балет байгаа. Ялангуяа энэ дээр нэг юм бондгор болцсон байл шүү дээ. Тий. Эн чинь хуйн тий. Эн чинь бол цус харуултын нэгдүгээр шалтгаан. Энэ байх хэсгүй. Энэ бас маш аюултай зүйл байхгүй. Тэгээ манай сая одоо ингээд 80-аад орчим хувийн тим болж гин гэдэг чинь бас айгүй харамсалтай. Тэгээд дээрээс нь утгатай байна. Бүглэрэлтэй байна. Тэгээд тэр чинь нэг хөдөлгөөний тусгалд ороод ирэхээр стресстэй. Солонгост одоо жишээ нь стресстэй юм бол ихтэй гадаа гарч гүүчих гэдэг байхгүй. Гүүгээд хөсөө гаргачаад буцаж орж ирээ. Тэгээ юмаа бодохоор илүү нэг юм зүв бодож эхэлдэг. Тэгэхгүй бол одоо ингээд гараад бүглэрэлд ондроо стресстэй ажил дээр ачаалхтай орой очиж уцаа ууж дахиж стресстэйсэн ороод ер нь нийтээр улаан гэдэг шүү дээ. Тий, ер нь бол скол юм шап гэдэг үгтэй. Яг үнэ. Тэгэхээр ч одоо энэ чинь хоёулаа хөдөлгөөнтэй спорт, хөдөлгөөнтэй урлагийн салбар байгаа учраас энэ тухай маш нарийн мэдлэгтэй бүр философийн төвшөнд баг шилдэг ухааны төвшөнд ингээ хүчсэн байдаг юм байна. За манай бэлээ маань бас за авьяастай хөгтийг хараад сонсоод
мэдрэгдэн. Тэгээ ер нь 2 3 юм байгаа юм. За гитарын одоо сургууль. Ер нь хөгжим тоглох. Тий. Цааш ер нь тоглох хөөгдөө буюу мэдээж нэгдүгээр өнгөний сонсгол гэж байдаг. Хоёрдугаар нөгөө ритмийн сонсгол, хэмжээний сонсгол. За тэгээ гурав дахь нь бол ер нь эвсэлтэй байх хэрэгтэй. Хөгжим тоглоход эвсэл хэрэгтэй. Тий, тэгэл ер нь тийм дээ. Хөгжим бол тэгэл тийм. Аюу лаггүй юм ярьж би дарагдсан. Тэгээд яг үнцэг адилхан юмнууд бол байгаад яг төстэй юмуд зөндөө байгаа байхгүй. Хоёр маш өөр салбарч гисэндээ яг адилхан төстэй юм ингээд нийтлэг зүйл нь яг нэг байдаг байхгүй тий. Тэгээд нөгөө цолмон бод багш манай нөгөө балетик хөрхөн октодын түрүү нэг подиум минь харуулдаг байсан шүү дээ. Одоо харж болох уу? Болно. Одоо манай хөрхөн октод түрээд дээ. Хөлийн ном гэдэг би тайлбарж өгье. Ерөнхийдөө хүүхэд зогсохдоо энэ нь ингэж зогсож байгаа юм бол маш муу. Ингэж зогсоод буруу юм байна шүү дээ. Ингээд одоо энэ яах тусам энэ ч ясгарч ирэх юм бол ер нь бол юунд нөлөөлнө гэсэн үг. Подиум ажил тий. Подиум ажил. Одоо энэ номны энэ ч ингэж дээш нь татагдаж байгаа энэ маш сайнаар нөлөөлдөг гэж үздэг балет. Сүсүү үедээ. Энэ бас нөгөө ном татагдахад маш их нөлөөлдөг хөдөлгөөн гэж явж байгаа. За. Тэгэхээр ерөнхийдөө одоо ингээд эргүүлээд ингээ харах юм зүгээр бууж. Зүгээр зогсож. Эргүүлээд харахаар нурууны энэ гол яс ингээ тэгшин байж хэвээр байхгүй. Тэгэхгүй бол нөгөө баруун талтай үүрдэг хүмүүс одоо ийм болцсон байх жишээ нь. Тэгээд эний ч нөгөө балет яг ингээ тэгшилж өгдөг. Дээрээс нь бас нэг гол юм байгаа. Насан туршид ч гэсэн маш сайн анхаарах хэрэгтэй. Ингээд бүксөө хоош нь оцоолгаад идэг чинь ингэж. Энэ маш буруу. Энэ нурууны яс чинь одоо жишээ нь толгооны жингийг нурууны яс ингээд нэгээр ингээ авч явах хэрэгтэй юм дээр нэгийг ингээ хотоолгоод юм уу түнхэлэгчээ далилгачаар нурууны ачаал маш их өгдөг байхгүй. Тэгээд нөгөө диск миск нөгдөд идэг юу чинь. Тэгэхээр ерөөсөө хажуунаас харахад ийм нэг лайн тэгшхэн байх хэрэгтэй гэсэн үг. Тэгээ энэ хамгийн зөв сууж явахдаа ч гэсэн хүүхдүүд маань ингэ сууж явах хэрэгтэй. Насан туршигч, насан хүрсэн хүмүүс ч гэсэн тэгэж яаж явах хэрэгтэй. Дахиад энэ сүсүү хийдэ. Одоо энэ дэр энэ айгуу сайн одоо хүнийг нөгөө нэг одоо энэ дэр чинь хүн харахад зүгээр ингэ зогсож байгаа юм шиг боловч доороо энэ ч нумаа татсан байгаа. Нөгөө өвдгөө чангалцсан түнхний нөгөө асуудалтай хүүхдүүд чинь ингэж яхаар түнхэн баруун зүүн талтай зэрэг ачаал аваад ингэж тэгширж өгдөг гэсэн үг байна. Тийм учраас сүүлийн үед Япон солонгосууд ялангуяа сонирхогчдын хэмжээнд хүүхдүүд насан туршид маш их балетээр хичээлж байгаа. Зөв. За баярлалаа. За тэгвэл балетын урлаг гэдэг чинь ийм байдаг байна шүү дээ. Нилээ одоо ганцхан энэ чинь одоо ахтар ийм сонирхогч биш те. Тэгвэл одоо нэг хөрхөд тэдэг хоёр нэг ийм зүгийн яваад ах юм. Тэгээ хоёр хөрхөд зүгийнхээ тоглолтыг хайдуудаа нэг үзчихгүй дээ. Тэгээ одоо 8 настай манай Монголын сургуулийн 2 сурагч хүүхэд маань зүгийн гэж байна. Уул нь зүгийн маань ингээд 6-д болуулаа нэг ирвэхэд байсан. Ирвэхэд ажилласан бэ. Гэсэн чинь ирвэхэн нөгөө зугаалгаар хиттэй явчихсан. Хичээл намраад. За. Тэгээ ямар ч хоёр зүгийн маань байгаа юм байна те. Ер нь бол одоо 8 настай энэ хүүхдүүдэд хөгжмөө сонсоод балетын хөдөлгөөн хийнэ гэдэг бол маш хэцүү зүйл ээ. Одоо энэ насн дээр арай болоогүй байгаа ч гэсэн энэ хүүхдүүд ингээд маш сайн хийж байгаа. Ягаад тэгэхээр нэг тархины хөгжил нь одоохондоо бүр ингэж нэг төгс болж өрөөг байгаа учраас тэгэхээр нэг ингээд хийж байгаа гэдэг маань өөрөө маш мундаг байгаа гэсэн үг шүү гэж. Балет бас нэг юм хэлэхэд баруун зүүн тархийг зэрэг ажиллуулахаар тархины хөгжилд аягүй сайнаар нөлөөлдөг. Танах бас адилхан байгаас тийм. Баруун зүүн тархийг яг ер нь адилхан. Нэг нь болохоор илүү их юм эр зөргийн, нөгөөх нь болохоор гоо үзэгслэн гэдэг юм болчиход шүү дээ. Балет спорт аяа. Гэтэ үндсэн нэг зүйл нь яг ингэ ижилхэн байгаад байгаа байхгүй. Тэр нь үнэхээр гайхамшигтай юм байна. За тэгвэл хөрхөн хоёр би зүгийнүүдэд тайзнаа өрж байна. За.
Баярлалаа. Өстө хөрхөн байна. За. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч дурсамж бүтээх Тансаг амт Сан Мигуэл. Япон кола. Япон кола. Дайчдын юм да. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч дурсамж бүтээх Тансаг амт Сан Мигуэл. Япон кола. Япон кола. Дайчдын юм да. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч дурсамж бүтээх Тансаг амт Сан Мигуэл. Ястаа хөөрхөн. За ер нь бол одоо энд чинь урлаг спортын ноён оргилууд сууж байгаа учраас урлаг спорт дуу хөгжим гэдэг бол хүний зөөлөн хүчний бодлогоор те хүнийг ёс зүйтэй байлгах те мөн хүн байлгах тал дээр хамгийн их одоо нөлөөтэй ийм одоо зүйл гэж би хувьдаа боддог. За тэгээд та бүхнээсээ ялангуяа би Батгэрлээс асуумаар байна л да. Ойрын одоо энэ онд ямар одоо арга хэмжээ буюу одоо үйл ажиллагаа байгаа вэ? Юу н ойрын үед юу төлөвлөж байна? Энэ талаар нэг товчхон бас ярилцаад ярилцчих. Түрүү жил бол одоо хорон масвдал тэгээд Эштен хоол гэдэг дэлхийн алдартай хүмүүсийг бол Монголд урьж авчирж исэн. Тэгээд энэ жил бас тийм шүү дээ нэрээ. Тэгээд гүдэг хар нэг хүмүүс нь ингээл нүүр мөрөд. Тэгээд тэрийг ч авчрал бас одоо зорилго нь бол бид нэр одоо Монгол руугаа ээлж уулзалт татах. Мөн хүүхэд багчуудыг бол илүү том өрөөдөлтэй байгаасаа дэлхийн одоо хүртэл Монголд ирж байна гэдэг. Тэгээд Эштен хоол төр бол бас паркд нэг өдөр өглөөний арга хэмжээг бол бас зохиож ирсэн. Хүүхдүүдтэй хамт цагс тоглуулад тэгээ ингэ явж ирсэн. Тэгээ энийг бол бас өргөжлүүлээд одоо наадмын ирж юм уу дахиад дараагийн хүмүүсийг бол авчиръя гэж бол бодож байгаа. Нууц биш бол нэрийг хэлж болох уу? Одоо ямар ч яригдчихлээ. Яригдчихлээ. Тэгэхээр наадмын үеэр ирэх нь байх нь шүү дээ. Наадмын үеэр авчиръя гэдэг тийм юм. За тэгвэл манай Батэлгэр маань маш том спорт сонирхогч тэр дундаа боксинг спорт сонирхогч хүүхдүүдтэй залуучуудаа бас нэлээд том сюрприз бэлдэж байгаа гэж. Тэгээд 7 сард бас одоо манай нэг багийн тэмцээн байгаа. Багийн тэмцээн. Тий, 7-гийн эсрэг 7 гээд Солонгосоос одоо юм багийн тэмцээн зохион байгуулаад толмогтлааны. Тэгээ Монголын баг сая Хятадыг бол ялцсан. 7-0-оор ялсан. Одоо дараагийн одоо юу шат нь бол 7 сарын 25-нд Солонгосын багтай хийх ийм талаан баг. Ер нь ойрын юу нь бол Монгол Солонгос. Ийм Солонгост очиж Солонгостой Монгол одоо 4-1 дээр бол шалгарсан байгаа. Тэгээ энэ ийм том ажил. Орцох тамирчид Монголоос бэлэн болсон. Бэлэн өмнө ирээд түрүү жил сонгон шалгаруулалт хийгээд тэгээд яг 8 орны тамирч орж байгаа. Тэн дээр манайх эхний шатан дээр бол Хятадтай одоо маш сайн тамирчдыг бол 7-0-оор ялсан байгаа. Одоо тэгээд сая Солонгос болохоор зэрэг Евразийн багийг ялалт агуулад тэгээд одоо 7 сарын 25-нд 4-1 дээр бол таарсан байгаа. 4-1 дээр. Пүү гэж бас үзмээр юм өстө гарч байгаа юм байна да. Манай намсагийн хувьд хамгийн ойрын төлөвлөгөө үйл ажиллагаа юу байгаа вэ? Мэдээж хэрэг нөгөө UFC-ийн гэрээгийн дөнгөж сая байгуулсан. Тэгээ одоо UFC-гийн одоо албан ёсны одоо ажилтан тулаанч одоо болсон. Тэгээд UFC-гээс одоо намайг юу хийгэн ер нь тэрийг хийхэд бэлэн байж ах хэвээр. Тэгээ хизээ намайг одоо тулдах уу гэж одоо санал хүсэлт ирнэ. Тэр үед нэр нь бол бэлэн байхын тулд одоо илүү бэлтгэлтэй л анхаарна. Тэгээ UFC-гийн бас нэг даваа тал юм. Одоо хизээч нэг гэрээ байгуулчих гар аппликейшн бөглөн. Тэгээ бүх одоо циклээ жилийнхаа циклээ ингээл оруулаад магадгүй солигдохоор бол солилоо. Тэгэхгүй бол байхгүй оронд нэрээд 3 цаг дуутах юм бол сэргээшин шинжилгээнээс зөрүүдээр цухтаасан ч гэдэг юм. Ингээ сануулга 2-3 сануулга авах юм бол 6 сар жилийн одоо толдох эрхээ асуулдаг ч юм уу. Ийм зөвлөлттэй бас. Тэгээ одоо яг тэр банкын бэлтгэлтэй тэгээд аппликейшнээ хүртэл ингээ банк солино. Тэгээд хаанаас ч хамаагүй гинт ирээл авдаг. Шинжилгээг бол сэргээшин шинжилгээ маш нарийн. Тийм ээ, маш нарийн юм байна тийм. Зөв. За дараагийн намсраг бэлдэж гинөө. Хоёр нь манайд бол толончд болоод тэр дундаас ч бас ингээ шалгараад гараад ирнэ бол манай намсраад бас үнхээр бас өөрийнхөө хүсэл мөрөөдөл бас үнэнч тууштай байсан үнхээр гайхалтай санагдаж байна. Чи яг өөрийнхөө үеийн залуучуудад одоо хандаж ер нь юу гэж хэлмээр байна? За залуучуудаа ер нь тэ бас гоё
байдаг шүү дээ. Чамаг шамшиг болохыг хүсэж байгаа. Тэгээ ийм гоё мундаг багштай болохыг хүсэж байгаа ч юм уу. Иймэрхүү залуучуудтай гоё товчхон юм гоё урам зориг хэлвэл. Одоо би нэг Батгэрл ах одоо UFC-гийн тамирчин болоход нь урам зориг аваад одоо тэрнээс улбаалаад одоо өөрийгөө нөө шахаад те хичээл зүтгэлтэйгээр одоо гоё мөрөөдөлтөөр одоо альва зүйлийг хийгээд ингээд явах юм бол одоо бурхан одоо хүнийг шагнадаг. Тэрийг бол одоо өөрийнхөө бие дээр ингээд мэдэрсэн учраас одоо зөвхөн үеийн гэлтг одоо бүхэл одоо хүмүүс те өөрийн гэсэн зорилготой одоо мөрөөдөлтөөр одоо амьдрал илүү одоо утга учиртай байх болов гэж бодож байна. Солонгодоос асуумаар байна л да. Та хоёр маань ингээд бас танилцсныхаа дараа бас ингээд үерхэж байгаа үедээ ч юм уу бас ингээд хосын тим юунд хамтарч тоглож ирсэн балетанд. Бид тэр хос дүрд зүгээр партнерлж ирсэн зөндөө. Партнерлж ирсэн. Тэр үед нь янз бүрийн болсон байсан байх те. Тэ ер нь тийм. Янз бүрийн болсон байх үедээ хос болж бүжиглэх. Зүгээр танихгүй одоо партнертайгаа бүжиглэх хоёрын ялгаа байгаа юу? Мэдээж ялгаатай байна. Тэгэхээр хосууд нэг бүжиглэх өшөө илүү дүрдээ гоё ороод гоё болно гэсэн үг тий. Илүү их нэг одоо хайрын тухай ч юм уу балет байлаа гэж бодоход илүү нэг хүмүүс яг хэлдэг билээ. Ингээд харахаар илүү их юм нэг дотн маш гоё харагдаад байна та хоёр гэдэг нэг юм. Тэгэхээр яг тэр нөлөөлдөг баха юм. Бид нэг асуумаар санагддаг. Одоо гутал юм юу гэж хэлж каски гэж ярьдیں۔ Сая ингээл хүүхдүүдээ гарч яхад бол ингээ харлаа. Зүгээр нэмгүй юу шүү дээ. Тэнгүүд одоо яг мэрэгжлийн юмнууд чинь зарим л хуруун дээрээ зогсдог эсвэл модтой байдаг л гэдэг. Тэр нь ер нь бол эмэгтэй хүн хуруун дээрээ гардаг бүр ингэж. Тэр нь одоо ингээ каски point shoes гэдэг юм урталтай модтой юм одоо чиш шиг юм байдаг байхгүй. Тэгээ тэрэн дээр эмэгтэй хүмүүс нь гардаг. Эрэгтэй хүмүүс нь болохоор үлмийн дээрээ гардаг. Үлмийн дээр одоо эргэлт хийдэг байхгүй. Эргэлт мэргэлт юмнууд хийдэг. Тэгэхээр энэ хуруун дээр гардаг юу чинь л одоо нэг балетын хамгийн том одоо онцлог нь болоод байгаа байхгүй. Одоо тэрэн дээр ингээд 32 фиттэй гэдэг одоо олон техникүүдийг хийдэг. Тэрэн дээрээ л илүү их онцлог байгаад байдгийн шүү. Ялангуяа юм. Би сая нэг хамт партнерлж ирсэн гэдэг дээр нэг юм ярихад би тэр нэг партнерлж би ч болохоор нэг манай хүн чи дөнгөж гарч ирж байсан одоо тэрүүн хослооч болж исэн байхгүй. Тэгээ би болохоор тэр улсын театрт нэг цархлынхаа урилгаар очицсан. Тэнгүүд нэг ер нь ингэдэг байхгүй. Одоо туршлагатай хүнийг шинээр гарч ирж байгаа партнертай ингэж нийлүүлдэг. Тэгэхээр нэг тайзан дээр гарахаар нэг нөхөд илүү нэг залуу хүмүүсийг гаргаж залуу бүжигчнийг гаргаж ирэхин тулд заавал туршлагатай хүнтэй ингэж эхэлж ингэж гаргадаг байх. Тэр үед нь би таарчихгүй юм. Тэгээ манай хүн дөнгөж гарч ирж исэн тэргүүн гоцлооч байж исэн. Тэгээд ингээд юм зааж хагаад анх ингээд юм хийлээл яхад айгүй гоё хүлээж аваад нэг эмэгтэй хүн хуран дээр гарч хийдэг техникүүдийг би бас ингээд эхэлж өгöd ингээд явж идэг байлаа. Тэгээ би тэр ингээд бүр ингээд үерхэд нилээн бүр ингээд хамт амьдарч эхэлсэний дараа энэ дээрээ ингэж хийгээч тэрийгээ хийгээч гэсэн чинь надад нэг амар гоё үг хэлсэн. Өөр амар ядарсан яг тухайд нэг хөлн жоохон бэртэлтэй байсан байхгүй. Тэгэхээр бэртэлтэй байсан ч гэсэн нэг тоглолтондоо зориулээд бид нар чинь бас балет маш их бэртэлдэг байхгүй. Тэгээ энийг ингээд заавал хийх хэрэгтэй гэсэн чинь надад нэг юм хэлж байгаа. Энэ хуруун дээрээ гардаг юм эрэгтэй хүн чинь хуруун дээр гардаг гэсэн шүү дээ. Энэ хуруун дээрээ гардаг бүжиг хийж үзээгүй байж надад юу яриад байгаа юм бэ гэдэг болчихсон. Тэгээ дотн болоод ирэхээр бүр хамт амьдраад эхэлж хахад тэгэхээр бас магадгүй тэр чинь одоо жишээ нь эмэгтэй хүмүүсийн хамгийн одоо хатуучлалтай төвчээртэй юм юу гэхээр тэр хуруун дээр гарч бүжиглэнэ гэдэг бол бас тэр үед нэрээд юм чи бас аимшигтай зүйл ахгүй маш гайхамшигтай өөрөө хуруун дээр гарч бүжиглэхгүй байгаа. Миний энэ хөл өвдөд биш тийм. Хуруун дээр ингэж ядаж байгаа зөөлөвч байгаа. Зөөлөвчтэй За баярлалаа. Одоо яг ийм модон ийм хушуутай гişшин дотор хийхдээ зөөлөвчтэй ийм тусаар мэрэгжлийн борлон шиг юм тий. За тэгэхээр тэрэн дээр ингээ гараад эргээд үсэрнэ гэмод. Тэгтэл ер нь бас тийм хит зузаан зөөлөвч бас хийдэг усуд байдаг. Тэгээ манай хүн болохоор нэмгхэн юутай гардаг. Одоо хамгаалттай гэсэн баг. Одоо нэг бэлтгэл хийснээс одоо нэг гар нь одоо бэлтгэсэн байна уу? Гарны ачсан бэ. Бас малид чи үний гар тий хамгийн гоё байх хэвээр гар маань яасан юм бол. Гэхдээ энэ зүгээр жоох нэг юу хашил гараад. Хашил гараад ингээд татсан байна. Тэгээ бокс чи өнөө гараа сая тэгнэ. Зодооны тамирчид гараад ирсэн бахад би ингээд бооцсон юм шиг байсан. Зодооны тамирчид ингээд зүгээр суугаад миний гарын юм бохцсон. Зүгээр бид ч бас хөлөө бооцсон баг. Хөлөө гэсэн байгаа тийм. Манай бэлээ маань бас сүүлд маш гоё одоо зүйл хийж байгаа. Энэ болохоор сонсдог ном бичиж байгаа гэж сонссон. Тий.
Яг одоо нөгөө амар юм завгүй орчинд нөгөө яг ном уншаа суух хүн ер нь дийлэх бол биш. Яг үнэ. Тий. Цөөн гэж баг хэлгээр одоо бас юу боротгоогүй юу. Тэгэхээр нөгөө хүн ном унших ёстой шүү дээ. Заавал унших ёстой. Тэгвэл сонсож болж байгаа юм чинь сонсхийг гэхгүй юу. Ерөнхийдөө хүмүүс машиндаа их цагийн өнгөрөөж байна. Тий. Маш гой нөгөө өгүүлэлэг одоо юу гэдгийг те маш гой одоо амьдралтай нойрхон тиймэрхүү ингээ сонсоо яг хүн машин дотор их юм боддог юм байна л ер нь. Ганцаараа хурд хийгээ яваад идэв шүү дээ те. Тэгээд өчнөө цаг удаагийн хурдыг ганцаараа хийгээ яваад идэв шүү дээ те. Тэгээд тэр хүн юм сонсоо явахлаар маш гой нөгөө бодол санаа их одоо тэлэрнэ гэж ярьдаг шүү дээ. Бас юм гаргалгаач олно. За дээр нөгөө дандаа хүн ч инээж явахгүй амьдрал янз бүрийн юм асуудал тохиолдно. Тэр үед яг тэр ахуйтай нойрхон өгүүлэгч байдаг юм ингээд сонсоо явахаар амар гоё. Ойрхон хүнд өөрт нь ер нь хүн өөртөө ойрхон юмд л их дуртай байдаг ч тийм. Тэр утгаараа тиймэрхүү номнуудыг ер нь сонсдог номнууд гаргах их гоё санагдаад. Тэгээ иймэрхүү ажил хийж байгаа. Чиглэл нь яг одоо ингээд аппликейшн хийгдээд ер нь одоо гарцсан зарагдаж байгаа. Оо за. Ер нь яг энэ сонсдог номч айгүй зүгээр шүү дээ. Одоо жишээ Солонгост би нөгөө хурдны замаар маш олон явдаг байхгүй. Тэр болгонд яг нөгөө Монгол номнуудаа сонсож явдаг. Подкаст болохоор 2 3 хүний яриа болохоор зүгээр дундаас нь ингэж юм болж авдаг. Сонсдог ном болохоор яг тань зориулаад байдаг. Ямар чиглэлийн тул манай хэн мань асууж байлаа л да. Ямар чиглэлээр хүн бос өгүүлэлэг байна. За тэгээ нөгөө теологийн бас юмнууд байна. Теологи философиэр бид нэг холоор бодоод байдаг юм л да. Тэнгүүд нөгөө тухайн теологи чинь буулгаж авчираад яг монгол хэлэн дээр одоо буулгаж авчираад тий орчуулад ингээ буулгаж авчираад тэгээд нөгөө жүжигчний уран чадвараар уншичаар за дээр нь тэрний чи ард нөгөө би нэг ай май ингээд бас дивсээд ингээд одоо нэг юм юуны ажлыг продюсерийн маягийн ажил хийгээд ингээд гаргачаар юм цогц юм бүтээл болчихж байгаа байхгүй. Тэгээд тэрийг ингээд яг нөгөө хүмүүс маань сонсоод нөгөө аялгау ингэдгийг одоо юм ярьж байгаа үед одоо шүлэгч байна өгүүлэлтний чард ингээд аялгау явж байгаа хүний нөгөө одоо даалт ухамсарт нь тэр ингээд дэвсэгдээ яваад байдаг юм байна л. Тэ тэр нь нөгөө тэр өгүүлэлгээ илүү гоё тодтгож өгдөг тэр шүлгээ илүү гоё. Тэгээд тэр философи теологийн тэр номнууд бол ерөөсөө яг амьдралтай айгүй ойрхон буугаад ирчихэж байгаа юм. Тэгэхээр хүнд айгүй сонирхолтой. Нэг хол биш болцдог. Тэгээ сайн байна уу гэж байгаа юм шиг. Найзтай уулзж байгаа юм шиг болцохоор хүнд илүү ойр байдаг юм байна. Тэгээ иймэрхүү юмнууд хийж байгаа. Тэгээ хүнд ерөнхийдөө яг амьдралын үнэн утга учир юу вэ ч гэдэг юм уу. Иймэрхүү юм маш гоё юмнууд бий. Ямар ч зүйл сонсдог номоос нь бас явуулаарай. Сонсъё. Бэлэн болсон байгаа юм шүү дээ одоо. Тийм бэлэн болсон. Явж одоо тэгээ цаашдаа бас сонсдог номнууд юм нэлээд гаргаад. Цолбон будаасаа бас нэг асуулт асуумаар байна. За балетийн урлаг. За Монголд одоо хурж ирээд одоо 6 сарын хугацаанд байж байна. За сая нэлээд олон гоё La La Land гэх мэтчлэн маш гоё одоо тайзны уран бүтээлүүдийг продюсерлж гаргалаа. Үзэгчийн хувьд юу гэж бодож байна? Үзэгчид маань хэр үзэж байна вэ? Үзэгчийн соёл юу нь манай ялангуяа балетийн урлагт хэр байгаа вэ гэдгийг бас анзаарсан баг. Энэ тухай бас товчхон ярилцуул гэж бодоод. Ер нь бол балет сонгодог урлаг маань өөрөө Европын урлаг учраас Европын үндэсний урлаг учраас Европод өөрсдөө нөгөө балетын тухай маш сайн мэддэг, балетын зохиолыг маш сайн мэддэг учраас үзэгчд нь ер нь балетын мэдлэг маш өндөртэй байдаг. Монгол болохоор үндэсний урлаг биш, гадны урлаг учраас илүү сайн балетыг сурталчилж явах хэрэгтэй. Ер нь гэхдээ заавал балет үзэх ёстой биш л дээ хүмүүс. Ер нь энэ балетыг үзүүлэх сэдлийн төрүүлж явах хэрэгтэй. Одоо энэ юу гэсэн үг гэхээр одоо Монголд ч ганцхан театр байгаа шүү дээ. Дөөргөж Эрдмийн театр гэдэг. Энэ театр маш сайн ажиллах хэрэгтэй. Үзэгчдийг бэлдэх хэрэгтэй, үзэгчтэй бэлдэх хэрэгтэй гэж яриад байдаг нь юу гэсэн үг вэ гэхээр тэр үзэгчдэд энэ балетыг үзэх юмсан гэтэл нь одоо тодорхой хэмжээний одоогор бол маркетингтэй илүү их юм боловсрол олгож явах хэрэгтэй байна. Одоо жишээ нь ингээд дөөрийн театр дээр гунтнуур үзэж яхад гар утас дуурдаг. Ингээд шууд ингээд уцаа гараад ингээд видео бичлэг хийдэг ийм хүмүүсийг маш их харсан. Би бүр Европ хүн харсан шүү дээ дөөр дотор. Яагаад гэвэл тэр хүн монголчдсан байгаа. Би бүр гайхаад яг ингээд гунтнуур үзэж сууж ирсэн. Миний уртал сууж ирсэн Европ ийм эмэгтэй байгаа. Тэр Монголд маш олон жил амьдарсан хүн. Би дараа нь энэ хэн бэ гэдээ асуусан чинь Монголд олон жил амьдарсан Европ хүн гар утсаа гаргаад бичлэг хийж байгаа шүү дээ. Яг тэр Монголд болдог ойлгоц. Тэрийг хэн болиулах хэрэгтэй вэ? Хэн ойлгуулах хэрэгтэй вэ гэхээр маш амархан байхгүй. Тоглолт эхлэхээс өмнө нэг одоо Монголын
шилдэг балетчин ч юм уу зүгээр хоолоогоороо ч юм уу гарч ирээ сайн байцгаана өнөөдрийн тоглолт маань ингээд эхэлж байгаа. Балетын урлагийг үзэхдээ чимээгүй суух хэвээр гар утсаа гарахгүй байх хэвээр бүгдээрээ та бүхэн гар утсаа унтраагаараа баярлаа гэд нэг voice явуулчихад тэр чинь үзэгчтэй бэлдэж байгаа нэг ихний алхам байхгүй. Маш энгийнээр л эхэлнэ гэсэн үг. Тэгээ ингээд завсралгаан болонгууд ингээд цэвэр ус зардаг юм бэлээ. Тэгээ завсралгаан болонгууд нөгөөдх нь ингээд очросоор хөтлөн завсралгааныхаа цаг нь өнгөрчдөг. Тэгээ нэг тоглолт нь эхлэмээр байдаг үзэгчт нь орж гараад байдаг. Урдуур хаагаар. Тэгээ энэ зүгээр одоо жишээ нь үзэгчдийн буруу ерөөсөө биш. Угаасаа ус зарч аавгээ зарж байгаа юм чинь очрлол аав шүү. Тэгэхээр тэрийг нөгөө нэг дөрийн чадрынхан өөрсдөө тийм бодлоготой оруулаад маш багаар энэ нэг тийм сүртэй ажил биш байгаа зү. Зөвлөө яах вэ? Тийм. Зүгээр зохион байгуулалтын дээр л айгүй зөв бодлоготой явуулах юм бол тэртээ дөрөнгө хүссэн юугаараа ингэж хүмүүс орж ирэх хэрэгтэй байхгүй. Ялангуяа La La Land балетыг яагаад медиа арттай хослуулсан бэ гэхээр залуучуудад илүү ойлгомжтойгоор илүү их хүргэх тал дээр Сүхбаатарын талбай дээр одоо шилхүүнч тоглолоо, La La Land тоглолт. Тэр чинь утга нь юу вэ гэхээр Монголын залуучууд балет гэж ийм юм байдгийг шүү. Илүү их сонирхоод явах юм бол ялангуяа олон улсад бол заавал ийм том чат компаниудад ажиллахад сонгодог урлагийн боловсролын мэдлэг маш өндөртэй байх хэрэгтэй байдаг байхгүй. Тэр үүдгээрээ манай Монгол залуучууд ч гэсэн заавал үзэх ёстой биш ч гэсэн балет гэж юу вэ гэдгийг маш сайн мэдчих хэрэгтэй. Яг тэрэн шиг одоо бусад одоо балетын жижиг сургуулиуд байгаа шүү дээ. Эдгээр бол маш өнтэй хувь нэмэр оруулж байгаа гэж би харж байгаа. Хуваараа сургалт явуулаад насан туршидчдад болон хүүхдүүдэд сургалт явуулж ийн гэдэг чинь эн чинь улсын хамааралгүйгээр балетын үзэгчдийг бэлдээд ийн гэсэн үг. Одоо ерөөсөө тэр хэсэггүй хүмүүс үзэж эхэлж байгаа гэсэн үг. Манайх бас мөн насан туршидчдын бол балетын анги нэгээд ажиллаулж байгаа. Энэ маань бас л балетын үзэгчдийг л бэлдэж байгаа гэсэн үг. Маш их баярлалаа. За тэгээд нэвтрүүлэг маань ерөнхийдөө дуусах цаг ерөнхийдөө болсон байна. Тэгээд яг сайхан халаад. Яг сайхан халаад ерөнхийдөө орж эхэлж штэ тий. Тэр үед нь ингээд дуусчаад идэв байхгүй юу нэвтрүүлэг маань. За тэгээд өнөөдөр нэвтрүүлэгт оролцсон бүх одоо уран бүтээлчид мундаг гайхалтай зочдтой чин сэтгэлээсээ баярлалаа гэж хэлмээр байна. Бүгднгийнх нь ажил амьдралд одоо аз жаргал хамгийн сайн сайхныг хүсье. Тэгтээ бид нар амжилттай яваа залуучууд тэгээ угаасаа хийдгээ хийж байгаа тийм залуучууд байгаа учраас та бүхнээс нэг л зүйлийг хүсье. Эрүүл мэндээр сайн бодоорой. Мэдээж ойлгомжтой спортын хүмүүс, урлагийн хүмүүс, бид хоёр ч бас урлагийн хүмүүс. Тэгээ эрүүл мэнд гэдэг бол хамгийн чухал. Эрүүл сарвал байх л дүн бусдыг бол бид нар бүгдийг хийж чадна гэж би хувьдаа боддог. Тэгээ та бүхэндээ бас аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг манай урт цагааны нэвтрүүлгийн баг хамт олонны өмнөөс хүргэж байна. Нэвтрүүлгийн урилгыг хүлээж авч хурж ирсэн оролцсон та бүхэндээ баярлалаа. Баярлалаа. Аз жаргал хүсье. Баярлалаа. Тэгээ хамгийн сүүлд нэвтрүүлгийн маань бас манай би зүгээр одоо 22 жил нэг Монголд амьдраг олон жил гадаад амьдарчаад эргээд Монголд ирэхэд мэдээж нутаг минь сайхан байна. Хөгжиж гин болж гин. Хүмүүс маш их стресстэй байна. Гэтэ энэ их стресстэй нийгэм дотор сайн зүйлийг өөрөө сонгож хавж өөрөө яг нөгөө сайн зүйл рүү тэмүүлж аз жаргалыг олж авахгүй бол хитрхи стресстэй бүх юмд ингээд анхаарал хандуулаад идэг. Ийм зүйлийг залуучууд маань аль болох мэдээж одоо болохгүй зүйлүүд байна. Гэхдээ энэ чинь нэг амьдралд дандаа стресстэй дандаа юмыг шүүмжилж амьдрын гэж юу байх вэ тийм ээ. Тэгэхээр өөрийнхөө дуртай зүйлүүд сонгож дуртай цагаа зөв боловсон өнгөрөх тал дээр илүү их анхаараарай гэж маш хүсэж байгаа. Зовлон будаа маш их баярлалаа. Угаасаа энэ сайхан нийгмийг чи хідүүлээд өөрчлөн шүү дээ. Тийм үстэй. Тэ хідүүлээд хичээж байгаа. За тэгээд нэвтрүүлгийн маань хааж манай билээ маань та бүхэн зориулж өөрийнхөө уран бүтээлийг бас төлөвлөх болно. За одоо би Бодрон хамтлагийн яавал дээрвэ гэдэг дууг дуулъя гэж бодож байна. Аюу гоё аялгуу. Тий яавал дээрвэ. Маш гоё аялгуу. Энэ хуучны дуунд амар гоё аялгуутай. Тэр гоё нандин гоё аялгуутай дууг дуулмаар санагдаж байна. Ямар гоё. Тэгээд хосын тухай дуу байхгүй юу? Тий тойр зэрэг. Гинэн цагаан задуунаас чатаж явсан хайрын харцанд бүдэрч үзлээ хүсэл бодооны түүний дэрэг дүнжөө хүдээсүгүй сэтгэлийн хэм болов янаг хадун үнсэлтийг зүрэндээ дамтлаа ядгон сартай шинээр сэрдээ хайртайг идгээ цорын дүн хитээ хайр
сэтгэлээ нэг мөр амраах уу яван дэрвэ хамгүнэ очирлэн байж зүудний мен гэрэлгийгээ чимэн нададаа зүйлэх хижилгүй санагдах юмда зүйлийн цэцгэн дон чиний дүрийг харахаа зүрхний үгээ хэлмээр болох ёо гэрэлт цагаан орчлон дээр дууданхан явхад ми хайрын харцаар намайг дуудсан танхид бүсгүй би хэрвээ хараа нэмэ цэдэр сэтгэл минь амрах болов хамгүнэ очирдан байж хүү хатне яван дэрвэ хамгүнэ очирдан байж хүү хамгүнэ очирдан байж хүү дараагийн нэвтрүүлэг хүртээ баяртай. Улаанбаатар чанга